За сайн байцгаана уу? Та бүхэн нэг өдөр минь хүргэе. За эхэн дээр нэг мэгзмээ 3 уншичи та. Мэгмэн зэвэдэр жэнгэн дээ мэгмэн мэмэн мэмэн дүндэн мэлэ юмсэс. Банжа хайвэ жүгдэн дөхөн баан дөхөн дэгвэ шаблаа салбаан дээ мэгмэн зэвэдэр жэнгэн дээ мэгмэн мэмэн. Дүдэн мэлэ юмсэс сангэн дөхөн жэн хайвэ жүгдэн дөхөн баан дөхөн дэгвэ шаблаа салбаан дээ. Мигмен зэвэндэр чинь яанаа. 160 дугаар хуудсанд байна. За 37 нас үдрэтэй харагчин дахиа жилийн хавртааж урдын өсөр хураа харилах хэм бэслгэлт гэвэ гэж. За 36 насанда тэр олгоо чойлон гэдэг газар очиод тэгээд бэслгэл яан хийж явах тийм ээ. За ингээд мөн 37 насанда бас цааш нь гадиан бислэглэ үргэлжлүүлчих. За ингээд энэ хураа хариусгах буюу хилэнц нүглийг ариусгах. За буйны чуулганы хураах энэ одоо бумшийн үлд кичээгээд бислэглэ хийх энэ зэрэгцээгэр бас хажуугаар нь бол одоо олон бурхтуудтай яг энэ бислэглэлийн үед ингээд бислэглэ хийж явах энэ явцд бол маш тийм олон бурхтуудтай яг бодтой уулзж ирсэн. За энэ тухай бол энэ 5 дугаар бүлэг дээр нэлийн дэлгэрэнгүй хартыг. Олон зүйлийн одоо бурхтуудтай уулзсан тухайн дээр гарч ирэх. За ингээд цааш нь 160 дугаар хуудсан. За тэр цагт Манзуу ширингийн маш их бит бөгөө сүрж авхлан готол төгссөн нэгэнд цаглаш үгүй олон бурхан бодсод баанараар хүрээлсэнийг үзвээ гэж. За бас хутгад Нагаржун, Арианди, Буда, Балида, Лам, Нага, Боди, Чандра, Герди бөгөөд Нагаржуна эцэг хүүгүн тав уулагч. За энэ тавыг бол одоо нөгөө төв үзлийн номыг дэлгэрүүлсэн учраас эцэг хүүгүн гэж бас хэлдэг байна. За ингээд энэ бясалгалын явцад олон бурхтуудтай яг бодиттой уулзч. Тэгээ ялангуяа Мансри бурхан бол их олон одоо олонтаа саатсан. Тэгээд энэ тухай бол энэ дээр гарч байгаа. Одоо Манчрингийн ингээд гол болсон. За түүнийг тойроо тийм олон одоо бурхан бодсод баа нар ингээд Манчир урхны хүрээлч гисэн. Тэгээд Манчир нь бол их тийм сайхан том сүрлэг бийтэй. Ийм байдлаар бол одоо бодтойгоор үүссэн. За үүний зэрэгцээ энэ дэлхийн дээр их бандитаа нар тийм ээ Нагаржуна. Нагаржуна бол одоо бурхан багшаас хойш 400 жилийн дараа мэндэлж тэгээд бурхан багшийн альцсан дээр төв үзлийн сургаалыг үл дамжуулсан. Нааш нь одоо дамжуулсан юм гээ. За тэгээд Ариан дэв гэж байгаа. Нагаржуна шав тийм ээ Ариан дэв Будда Балидалам. За мөн Нага Боди Чандра Кирди гэдэг. За энэ тав бол Нагаржуна эцэг хүүгүн тав уу гэж хэлдэг байна. За эдгээр болохоор бол тэр одоо гүн үзэл буюу төв үзлийн хоосон чанарын ном сургаалыг бол ихэд дэлгэрүүлсэн, наривчлан судал тайлбарлсан. Ялангуяа энэ Манчжираас дамжсан одоо энэ гүн гүнзгий үзэл гэдгийг бол эцс туйлд нь хүртэл бол тайлбарлсан юм одоо лам нар. За энэ лам нар бол за хутга төрвөлгүн гээгэн игнэн гэж. За төрвөлгүн гээгэн буюу одоо асаанга тийм ээ. За асаанга игнэ хоёр бол ахトゥ хоёр лам. Тэгэхээр энэ бурхан багшаас нааш дамжих юм хоёр дамжлаг байсан. Нэг нь бол одоо гүн гүнзгий үзэл гэдэг. Нэг нь агуу их дамжлаг гэдэг. Тэгээ гүн гүнзгий үзэл гэдэг нь бол одоо хоосон чанарын үзэлд гол суурилсан. Энэ нь болохоор бол Манчжираас ард тэгээд наашаага Нагаржуна тэргүүтнэр дамжсан нэг юм одоо үзэл. За нөгөө нэг нь болохоор бол агуу их явдлын үзэл гэж. Агуу их дамжлаг. За энэ нь болохоор бол Майдрингийн
тхүн багшаас майдрингэгэн, тэгээ майдрингэгэнээс наашаан бол төрүүлэггүй буюу асаанга. За ингээд наашаагаан бол дамжсан баг. Тэгэхээр энэ гүн гүнзгий үзлийн дамжлагын одоо олон гэгээчүү лам нар. За мөн агуу их явдлын дамжлагын лам нар тийм ээ асаанга. За ягнин. Ягнин гэдэг бол одоо басуванду гэж хэлдэг тийм ээ. Тэгэхээр энэ басуванду асаанга хоёр бол ахトゥ хоёр лам шүүд. За энэ хоёр болон за чоглон чойд гэж хэлж байгаа. За чоглон гэдэг маань бол одоо дигнага. Энэ нотлох ухааны ийг бол одоо бурхан багшаас хойш бол бас хөгжүүлсэн гол сэтгэгч нь дигнага. За дармагэрди түүний шав. За тэгээ яндон од шагжаан од гэд. За лабанло жалхан ба. За шантидева гамала шили шантидева гэдэг маань бол нөгөө одоо бодисдун явдалд орох уу номыг зохиосон тийм ээ энтхийн наландрын бандтай. За гамала шили авхи гараа гэж. За тэргүүтэн олон бандтай нар гэж. За мөн залуу индра буди хаан их бирман сарахава. За их багш луи ба дилбува. За нагава гэд. Энэ одоо олон шидтнрүүд яг бодтойгоор ингээ үзэгдсэн. Тэгээд үүнээс хойш бол одоо яг даган дитэх ихэр бол адсанлаа гэж. За ийм одоо олон тэмдэг гарсан. Тэгээд энэ дээр бол богд сонхов гэгээ яг одоо үнэхэр бодтой мөн үү биш үү гэдэгт. За тэмдэг төдий зүйл байна гэсэн ийм зүйл одоо таалал ороход бол за догдон жамбал жамц. Төгс уналдах тийм ээ жамбал замцлан бол за энэ бол яг одоо бодтой үзэгдэл бол моо бодтой одоо яг манчар урхан саатж байна тийм ээ энэ бол яг бодтой гэж тэгж альцсан гэж. Тэгээд одоо жамбал жамц далаа лам төгс уналт жамбал жамц лам ч гэсэн одоо манчар урхан яг бодтой үзэгдчихсэн. Тэгээд энэ богд зонхын гээгэнд үзэгдэж байгаа манчар бол тийм их сүрж явхлантай тэгсэн гэрнээ их зарилэг цон гэж. А харин энэ төгс уналт жамбал жамц ламд одоо үзэгдэл үзэгдэж байсан манчар урал тийм зөөлхөн дүртэй хэрнээ олон зарилэгтэй. Тэгээд энэ жамбал жамц дал догдон жамбал жамцад одоо уулцсан манчар урхан бол за энэ богд зонхот одоо энэ үзэгдэж байгаа энэ бурхан бол манчар бол яг бодтой юм шүү. За тэр олон нагаржуна тэргүүтээ хутгтууд үзэгдсэн энэ зүйлч гэсэн одоо хойшод өөрийнх нь шашин номыг дэлгэр хийм бэлэг тэмдэг байна гэдэг ийм зүйлийг бол альцсан гэж. За ингээд нэг 161 дүгээр хуудсан дээр. За бас нэгэн өдөр Урд луга адил манзуу ширин гэгэний бурхан бодсод ба бандитаа шидтэн октургуугаар дүүрэн хүрээснийг үзвэ гэж. За тийм манзуу ширин одоо зүрхнээс нь ингээд нэг имэйлд гараад тэгээд богд зунхын одоо үзүүр нь бол богд зунхын гэгэний зүрхэн тушаа ингээд бол гатгсан гэж. Тэгээд тэр илдээр ингээд дамжаад илднийх нь дээгүр одоо балыг ингээд мөнгөн устай холдсон юм шиг тийм аршааны урсгал ингээд гүгэд богд зунхын одоо яг зүрхэн тушаа орж явахыг тэр олон шавнер нь ингээ харсан байх. Яг бодтой ингээ харагдсан. Тэгээ энэ бол одоо хойшод яг тэр манчар бурхны эрдэм чадал бол богд зонхын таалалд бол одоо яг бодтой шингэлээ. За манчар бурхны таалал богд зонхын таалал хоёр бол одоо нэг гэдэг энэ зүйлийг бол одоо яг бодтой үзүүллээ гэсэн. Ийм одоо зүйл гарсан гэж байгаа. Тэгээд тэр аашаанаар бол одоо олон шавнер нүхтэл сайхан бүр хамтал тийм баяссан. За ингэж бол одоо удаан гэж их удаан гоо. Нөгөө цангасан улсууд ингээд нөгөө усууга сайхан тийм ундуугаад хандаг шиг одоо ингэж хансаа. Тэгээ энэ бол одоо манчрийн таалал бол яг бодтойгоор богдсон хувьд бол шингэлээ гэсэн ийм зүйлүүдээ гаргачих. За тэгээд энэ дээр бол ингээд нэг өрчлөө уншихаар их сайхан. Тэгээ энэ нэг та бүхэн бас номноос дэлгэрүүлээд унших боломжтой. За энэ дээр мөн нэг гарч байгаа зүйл нь бол одоо яг ийм бодтой үзэгдлүүд, яг бодит сүлүүд ингээд бий болж байна, ургаж байна. Тэгэхээр богд зунхыг одоо яг энэ үүднээс нь тийм ээ, энэ утгагуулгаар нь ингээд шинжилгээд үүсэх юм бол богд зунхыг бол одоо богд зунхын шашинд хуурга химэх нэрийн төдийг олох тийм ээ.
хуурны дүрийг барих. За богд зунхын гэгээнийг дахих гэж байгаа. Дүр хөргийг нь харах. Тэгээ мэгцэн унших тэргүүтэнд бол одоо богд зунхтай бол учирсан та ялгаагүй болно. За энэнийг ухаантан мэрэгд бол одоо үзэл судал шинжилээд бол яг баттай нотоос юм. Аа тийм учраас бол та бүхэн залбирах нь зохистой шүү гэсэн ийм зүйлийг бол энэ дээр гаргаж байгаа. За ингээд 38 сүүдэртэй хөх нохо жилийн хавар гэж. За тэр Жасаг бүгийн оронд цагаан сарын шинийн нэгнээс 15 хүртэл одоо агуу их тахилыг бэлдээд 10 зүгийн тахиллын ордыг залахын зорилго хүчтэйд айлтгах цагт гэж. За цагаан сарын шинийн нэгнээс 15 хүртэл бол нөгөө Бурхан Багш эрд төвлөгөө үзүүлсэн их дүүцэн өдрүүд үргэлжилдэг тийм ээ. Тэгээ энэ одоо жил бол 35-38 сүдэрт нохоо жил. Шинийн нэгнээс шинийн 15 хүртэл бол одоо тэр их дүүцэн өдөр хурал номыг үлүүлсэн баг. Тэгээд одоо тахил баланг бол маш ангаар сайхан бэлдээд өргөн дэлгэр бэлдээд. За ингээд одоо яг тэр хурал урхаж нь бол ламын жад өдрүүдтэй олон номнуудыг уншаад бурхтыг өрн залж авцраа тахил балан өргөдөг ийм одоо номын уншлага байт. За энэ үед нь бол ингээ хийх хүчтэй залбирахад 400 ингээ зүгт нь бол 400 болон тэр голын зүгтээ ингээд язгуурын таван бурхан болон одоо олон бурхан бодсод баанар тэр язгуурын таван бурханы дүрээр ингээд 400-т нь яг төв дунд нь ингээд ул яг бодтойгоор саатчихсан гэж. За ингээд саатж одоо юм гайхамшигтай зүйл болсон. Тэгээд энэ яг ингээд саатсны бол бодтой үтсэн гэж байгаа юм. За тэдгээрт. Тэгээд энэ дээр ингэж байгаа маа. Энэ одоо яг намтар дээр юм. Дорн зүгийн бурхан бодсод баанар бүгд цагаан өнгөд Берозонагийн дүрээр морилж ирхийг үзвэ гэж. За түншлэн өмнө зүгт гэж. Авралын орон бүгд шар өнгөд Ардна Самбавагийн дүрээр марлаа. За өрөн зүгт бол улаан өнгөд Авдийн дүр. За өмөр зүгт бол ногоон өнгөд Амгаас эдийн дүр. За дунд гэж яг голдон тийм ээ. За хөнгөтэй Ачобаагийн дүрээр бол морилж ирээд Окторгон орон бүгдийг зай завсраг олон бурхан бодсод баанар ингээд дүүрснэг. Тэгээд бодтойгоор ингээд саацны үлэлт хүсвэж. За тэдгээрт богод бэр бодтой бэлдсэн сэтгэлээр хөвлөгсөн тахил цаглашгүй дахиад намын жил залбирал ерөөл тэргүүдний агуу өгөхөд үлдвэ гэж. Бурхтууд ингээд одоо өмнө нь октургуу заларсан. Тэгээд тэрэнд бол яг ингээд бэлдсэн агуу их тахил эднэрэ өргөд. За нөгөөд тэрний гам бол одоо сэтгэлээрээ сайхан хөвлөгсөн ийм тахилын чуулганы өргө. Хурал ном гэдэг ч одоо тийм утгатай шүү. Хурал ингээд хурж байгаа бол тэр 10 зүгийн бурхан бозод банарыг уншлаг номоор сайхан урин залж ирээд өмнгийн окторгуудаа оршоо. Тэгээл тэнд одоо бэлдсэн тахил тэднэрээ ган өргөж баясгаал. Тэгээл махтаал одоо ерөөл залбирлыг үлдээл. Ийм ер нь бол нэг одоо номын тийм сайхан хурим хуралчин өөрөө маш их тийм одоо бэлэг дэмбрэлтэй, утаг агуулгатай, гайхамшигтай зүйл. За энэнийг үл яг одоо богд зонх бол ингэж бодтойгоор энэ үлдхийг ингэж харуулсан баг. За тэгээ богд бэр чинь тэгээр авралын ордыг 15 хоног болтол өдөр шин үргэлж дүтсэн гэж байна. Шинийн нэгнээс 15 хүртэл яг тэр үл ингэ бодтой садчихсан гэж. Тэгэхээр энэ хурал ном хурахын учир энэ байна. Одоо Монголын их мэрэгдүүдээс ч гэсэн тийм ээ тэгэж альдчихсан гэдэг. Би зүгээр нэрийн сайн санахгүй. Одоо энэ хурал урах ямар учиртай юм гээд одоо нэг нэлээн тийм номтаалам нэг ламаасаа тэгэж асуусан гэж байна. Тэгэхэд за хурал хурах үед бол одоо ингээ окторгуудаа сайхан олон бодсод баанар морилж ирэх юм аа. Олон бурхтууд бодтой морилж ирэх юм аа. За энэнийг бол би одоо яг бодтой үтсэн аа гэд. Ингээд тэгэж одоо айлдсан айлдгууд бол байдаг. Тэгэхээр яг энэ бол одоо яг бодтой тэр нэг хэлж байгаа. Тэгэхээр бид нар хурал ном хуруулахын одоо цаад утга учир бол ийм нарийн байх. За тэгээд эдгээр бэрч богдын бид гэрэл аршаан буулгах тэргүүтэн адислахын зохиол маш гайхамшигыг цаглашгүй болсон бөгөөд олон амтныг ч агуу ихэд туслан зохиогч. За энэ дээр чи нөгөө юуны одоо яг энэ утга агуулгыг бол бумж хийгээд ирэхээр их яг энэний утга санаа болыг бодтой гардаг. За итгэл
хамгийн эхлээл итгэлийн бясалгал байгаа тийм ээ. Тэгээ итгэлийг бясалгахад одоо чуулганы орныг залах тэн дээр аршаан буулгаж өөрийнхөө биеийг ариусгах энэ зүйлийг ном дээр тодорхой байдаг. Тэгэхээр тэднийг ингээ хийж байгаа нь бол яг бодиттой юм а гэдгийг энэ богд зунхын гээ юм бол одоо яг энэ бодитоор харуулсан байна. За ийм зүйлээр одоо ингээд бясалгал бүтээлийг үлдсэн байна. За мөн энд богд зунхын гээ энэ зуур бол тэр занчи гэдэг газар майдрин гээний майдер бурхны одоо хөргийг бол эвдэрснийг бол цасас хэлбсэн гэж байна. За тэндээс манзуу шир бэр. За энэ манчир одоо өөрт нь богд зунхуд айлтгаж. За жинчин сүмийг эвдэрснийг сэлбэгтүн гэмээснээр олхоогийн зүг морилж. За төвдөр үл зинчи гэж байна. Зөвөр монголоор ингээ харахаар занч гэж бичсэн байна лээ. За занчид хүр байгч. За ингээд энэ манчир бурхны зарилгаар энэ занчин одоо зүгт очоод тэгээд энэ сүмд одоо морилж тэр майдер бурхныг бол сэргээсэн байт. Тэгэхээр тэр занчи гэдэг хийдийн гол шүтэн нь бол майдер. За хүний дүртэй одоо хүний хэмжээний ийм дүртэй хүний биеийн хэмжээнээс ихээхэн гэртэй гэж байгаа юм. Тэгээд лимэр бүтээсэн. Лим гэдэг маань одоо нэг металлын зүйл тийм ээ. За ийм зүйлээр бүтээсэн маш сайхан тийм адистад их адис жанлуутаг нэ тэр нь одоо ёстой амилсан тийм одоо майдер урхан байсан гэж. Тэгээд энэ шашин нам жоохон доройтоод ялангуяа тэнд бол одоо хурал нам байхгүй болсноор тэр майдер урхан бол их эвдэр сүйтсэн. Тэгээд сүм хийд нь бол одоо тэнд бүр нь хоошов ингээд үүрлчихсэн. Тэндээс бол одоо лам хуургууд нь байхгүй болчихсон. Тэгээд тоос шаран дарагдаад майдер урхан бол одоо тоос шаран дарагдаад ихэд чилж байхыг хараад гэж. Тэгээд шовгоны бас тэр бүхэн бузраар халдаас нэг наривчлан үзснээр бол сэтгэлд одоо дэсэлгүйгээр нь нүднээс нь улмаас гарч. За үнийг үл сэргэн зассуугаа гэсэн одоо ийм таалалт төрсөн гэж. Тэгээд энэ майдер урхныг одоо сэргээсэн байдаг. Тэгээд ингээд сэргээх гээд одоо тэнд очиход бол өөрсдийн байгаа за тэр тухайн олхойгийн орны одоо ноёд давг зэв гэж байгаа. Ноён. Энэ ноёнд одоо цахиа илгээгээд. Тэгээд өөрсдөө хамт одоо эднэр чинь ёсүүлээ явж гисэн тийм ээ. За энэ дээр бол нэмэгдээд 12 болсон. За сүүлд нь бас нэг одоо хуурга нэмэгдээ ингээ 13 болсон байдаг. Өөрсдөө байсан одоо ингээд зарлуулаад борлуулаад мөнгө болгочих юу л байна вэ? Тэрнийг нь борлуулж ингээ мөнгө болгоод тэгээд засах гад тэгсэн одоо 12 хон цэнэл төдийхэн болсон гэж байгаа. За ингээд одоо яаж энийг засах вэ гэдэг ийм одоо бодол болсон. Тэгэхэд бол намсраа бурханд бол одоо залбирч балин өргий гэсэн. Тэгээд нэг одоо хуурга бол гүзээд бас уцарч гэсэн гэж байгаа. Тэгээд тэргээр нь одоо балин хийгээд ингээд намсраад бол балин өргөсөн. За ингээд залбирсны үрээр бол маргаашийн өдөрт хөдөөгийн хэдэн хүмүүс тос хийгээд холсон ээзгий тэргүүт олон зүйлийг хүрд очиж ирээд өргөв гэж байгаа. За түүнээс өргөлийн зүйл бол улам молон ирснээр хэрэглэг хямаар өчүүхэн дутах эс болов гэж. За ингээд л одоо энэ юг майдрыг сэргээсэн. Тэгээ энэ майдрыг сэргээхэд бол майдр урхныг сэргээх энэ одоо их том үүлийг үл эхлүүлсэн. За ингээд одоо майдрын бурхныг нь сэргээгээд тэрэнд нь одоо шинээр будаг алт иднэр өргөөд за мөн тэр дугныг нь их сэргээсэн. Тэгээд гадна талынх нь одоо хороо гашаа хорог нь бол тэр тухайн орны ноёдууд ирж өглөгийн эздүүд бол ирж одоо тэр шал зам иднэрийн засаж янзсан гэж. Тэгээд тэр майд тэр дугны доторхлыг бол одоо майд богд зунхингийн өөрөө одоо тэргүүлээд тэгээд хан иднэрийн засаа тэгээд тэнд нь бол манчрийн хот мандал манчрийн орныг бол бүтээсэн. За мөн ханан дээр нь дүншгийн 35 бурхан эднэрийг хүртэл бүтээсэн гэж байна. Тэгээд энэ бүтээхэд бол тэр дүншгийн 35 бурханыг яг одоо яаж зурх юм, хөргөн ямар юм, нэг нэгээр ямар юм гэдгийг одоо мэдэхгүй тун ховор байсан гэж байна. Тэгэхэд богд зунхингийн бол одоо өөрөө ингээ залбирт дүншгийн 35 бурханыг бол яг ингээ тодорхой үзээд за энэ бурхан ийм дүртэй, энэ ийм дүртэй гэдэг. Тэгээд тэнд байсан одоо тэр урлаачтад нэг өдрийн сахил өгөөд ариун одоо нүглийн зүйлээс ангид буйны одоо зүйлд ингэж оруулаад ингээд тэр бурхтуудыг бол
бүгдийн зурж бүтээл гэсэн гэж. За ингээ 10-аа өргөсөн. Тэгээ 10-аа өргөхөд бол одоо бодтойгоор яг тэнд бол бурхтууд саатж исэн гэж. Май дээрээ одоо манзуу шар тэгээ тэр үтгийг л одоо бурхан багш хүртэл ингээ саатсан дүн шиг 35 бурхан хүртэл саатж исэн. Тэгээ тэр дахил баланг бол өөрөө ингээ бэлдээ. Зас урын өөрөө хийгээ тийм ээ дахил баланг эднэрийн өөрөө бэлдээ. Тэгээд дахил одоо 10-аа өргөж. Тэгээ 10-аа өргөхөд бол одоо яг тэр бодтойгоор бол бурхтууд бол марлж ирсэн. За тэрний шинж тэмдгүүд нь үл ингээ бодтой мэдгэжсэн гэж. Ийм жижигхэн зөвгцэнд одоо зул өргөхөд бол тэр зул нь үл ингээл одоо маргаашийн өдөр хүртэл жарахгүйгээр байж гээсэн. За тэгээ яг энэнийг нь бол тэр өмнө хадны хувилгаан намхаж янцсан гэж лам баг. Тэгэхээр энэ бол одоо богд ламын шавин бас багш нь. Тэгээд богд зон хувтай бол одоо яг нэг бас номын үлийг бол хамт ингэж тойрогжсэн л. Тэгээд энэ дээр ингэж яа. За олон бас зармийн зүүдэнд бол зармийн зүүдэнд дагинс бэр зураг зурж байхыг зүтэлсэн гэж байгаа. Одоо ингэад яг тэр бурхт дууны хэсрэгэх тийм ээ. Дууны хэсрэгэхийн үед бол одоо дагинсууд хүртэл ирээ тэр үлийг нь бол хамт хийжсэн. Ийм зүйлийг бол зүтэлсэн гэж байгаа. Тэгэхээр яг энэ бодтой одоо болж исэн ийм үйл явдал гэж. Манайч гэсэн одоо дөхөн хийдэд тэр химри ово гэж байна. Тэр химри овны энэ хажуу талд нэм хатан хэрэм байдаг. Ийм ханан одоо асга. Тэгээ тэрнийг бол манай багштай гэж альдж гээсэн. Өндөр гигэнт лусууд барьж өгсөн гинлээ гэд. Тэгэж альдж гээсэн. Тэгэхээр одоо энэ гигэч үлд бол ийм зүйл байдаг байх нь л дээ. Тэгээд одоо тэр 18 өгсөн өдөр бол бусад өдрөөс илүү тийм урт байсан гэж. Их урт өдөр урт болж байсан. За тэгээд өмнө хадны тэр их шидэд Очруван лам гэдэг маань намхай жанцсан лам эхэлж байгаа. Бээр за 7 үеийн бурхан ба 35 бурхад зэл докторгуугаар умар зөвхт морилхыг үзээд за та нар хаана хөрөх хаана морилно вэ хэмээсэнд за тэдгээр бурхад байр бол за занчин армнад залж байхад бол тэнд одмоо хэмээн айлдад морьсон гэж байгаа. Тэгээд ингээ окторгуугаар одоо бурхан багш тийм ээ 7 үеийн бурхан гэдэг маань бол ертөнцид морилсон одоо санжаа намсгаас ахгуулаад бурхан багшийг хүртэл 7 бурхад. За тэгээ 35 бурхад гэж. Тэгшин шигийн 35 бурхад. За ингээд олон бурхтууд бол окторгуугаар ингээд саатаа явчихсан. Тэгт нь одоо энэ намхай жанцсан лам бол өөрө очирваны хавилга. Тэгээ энэ лам асууч таавагд одоо хаана морилж өгнө гэсэн. За энэ занчин майдрийн дууны бол одоо 18 өргөж байна. Бид одоо тэнд залж байна. Тэгээ нэг 18 дээр чи ингээд юу яадаг шүү дээ одоо. Тэр бурхтуудыг өрн залж ирэх тийм уншлах жандин гэж хэлдэг. Одоо тийм уншлах үлддэг. Тэгээ тэр үед нь бол яг одоо бурхад бодтой морилж ил ирдэг байх нь. За ингээ их шидэд намхаж янцсан лам бэр бол тэдгээр бурхтыг үдсэн өдөр л үгүй. Яг тэр бурхтыг үдсэн өдөр 10-аа өргөсөн өдөр нь хоёр нь бол яг нэг байсан. Тэгэхээр энд бол яг одоо бодтой бол бурхтууд морилжээ. За ингэж тэр занчин майдэр бурхныг бол сэргэн засварлаж тэгээ тэнд бол 10-аа өргөсөн. За энэ нь одоо их бэлэг дэмбрэлтэй хоошоч гэсэн одоо шашин номын их дэлгэрхийн бэлэгдэл. Тэгээд богд зунхын гэгэн бол майдрийн одоо гандангийн оронд майдр урхны дэр гэдэг бол яг одоо саатж байгаа гэж хэлдэг шүү дээ. Жамбал нэмбүү гэдэг юм алтартай гарвал тэнд саатж байгаа гэж хэлдэг. За тэгээд энэ богд зунхын гэгэн бэр шашин амтны дусыг зохиосон зохиол маш олонуд байдаг. Шашин амтны дусын тулд бол маш их олон зохиол гэсэн. За ялангуяа энэ майдр урхныг сэргэн зассанч 10-аа өргөсөн энэ үйл явдал бол тэр маш их гитэрхээ тийм ээ онцгой одоо дөрвөн зохиолыг бол онцолдог богд зонхын хийсэн дөрвөн зохиол тэрний нэг нь бол энэ майдрыг сэргээсэн одоо энэ үйл явдал болсон гэж ингэж за шачин хамбламын зохиосон намтард бол одоо номлсон байна агч гэлж. За энэ майдрийн сүмийг дахих ба хурал хурах тэргүүднүүд идүүгээ хүртэл дэлгэрэн орсон. За тэр үеэс ахгуулаад одоо хүртэл бол энэ тэр майдрийг дахих тийм ээ хурал хурах тэгээд хурал эднэр нь бол их тийм сайхан дэлгэр одоо хурал болжсэн гэж. За ийм одоо хүртэл байгаа гэж. За бас нэгэн үед нэгэн шав нэмсэнээр ингээ 13 болох болж байгаа. Анх эхлээд бол 9 үлээ гарч ирсэн тийм ээ. Шадар 8 одоо ариун 8 нөхтэй гоон дагуулад ингээ 9 үлээ гарсан. За тэгээд дунд нь бол одоо явцын дунд
нэмэгдсээр 13 улаа болжээ гэж. За ингээ өнөөдөр энэ хүрээд төр зогсоё до тайлбарна. Цагч болж явах шиг байна. Тэгээ маргааш цааш нь үргэлжлүүлье. Дагиж энэ савгийг аваад дандандаа вагон лаган пандан жавдара жавцан давсан давгай дамбэн юм бүрэн дүү салжи шоу. Үг. За сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За ингээд номынхаа тайлбарыг үргэлжлүүлээ. Эхэн дээр нь бүгд өөрөө нэг мэгцмэн 3 уншия. Мэгмэн зэмэн дэржэн жанран зэдэмэн жэмбэ бомбо жэмбэ янда думалэ жамда сангэнда. Ванжан хайвэ жүгзэн зонхо бандо сандэгвэ шаула солбанда мэгмэн зэмэн дэржэн жанран. Эмэ жэмэ бамбо жэмэ ян до до малэ жамду сангэн до ганжа хэбэ жу зонзо. Лу зонда югэ шабла солбанда мэгмэд зэбэ дэр жэн жаурасэ. Дэмэ жэмэ бамбо жэмэ до до малэ жамду сангэн до ганжа хэбэ жу зонзо. Хава лу зонда югэ шабла солбанда. Цяан гэд мэгцмэн бас нэг уншаад яд өдөртө гуру. За дээр үес монголчууд мэгзмийг үл их л тоолдог байсан ба. Одоо хөдөө намаг морион дуу байхад бол хурдан морь унахад мэгзэм уншаад гуглжээ гэд бид нэр зааж өгдөг байсан. Тэгээд шонгоон тойроод мэгзэм уншаад ингээ гуглээд тэгээ явдаг байсан. Тухайн үед бол учрыг нь мэдэхгүй юм чинь тэгээд уншихээр нь уншаал хагас тутуу уншдаг тийм байсан. Тэгээд сүүлд нь одоо энэ сургуульд ирээ тэгээ багш нараас энэ номын тухай сонсоод мэгзмийн нарийн өвчрийг мэд бас их гүнзгий утгатай мэгзэм. За мэгзмийн тайлбар цохиосон тухай хойно гарна. Тэгээд тэн дээр нь жоох ярь. За ингээд 5 дугаар бүлэг явж байгаа тийм ээ. За 5 дугаар бүлэг бол нэлээд бас их зүйл байгаа. Тэгэхээр энэ бол одоо нөгөө аглагт гараад бясалгал хийгээд тэгээд бясалгал хийхин зэрэгцээгээр бас олон мэрэгдүүдээс ном сонсоод өөрөө бас шинжлэн бясалгаад за ялангуяа манзуушр очирваан тэргүүтэй бурхтуудтай яг ингэж бодтой уулзаад тэгээд энэ дээр олон одоо зүйлүүдийн тухай сэжиг байсан тэрнийг бол нэг мөр дасалж шийдсэн зэрэг ийм олон зүйл гарч байгаа. Тэгэхээр энэ 5 дугаар бүлэг бол бөөр ингэдэг их нарийн уншмаар юм бэл. Нэлээ нарийн уншаад одоо энэ дахин дахин уншаад л байхаар улам л утганд тодрол бас өөр зүйлүүдийг ингэдэг холбож ойлгох ийм нарийн юмнууд энэ дээр гарч идэг. Эхлээд бол сүжиг төрлүүдэд гэдэг юм уу одоо бурхантай уулзсан гэсгээд ахиухан дуу уншаад за бусдын тэгсгээд маягтай яваад байдаг байсан бол за сүүл рүүгээ нодны ялангуяа энэний хөрвүүлэх явцад бол бүр нэг үрчлэн уншаад хид хидэнтэй уншиж ирсэн. Тэгэл одоо дахиад уншихаар бас дахиад одоо нэг жихэр туртаа хөөгч ингээд дахин л уншаад байхаар дахиад л уншмаар санагддаг. Ийм л одоо номдоо энэ тэгээд ер нь бол багш нар чайлддаг ном судралд ирч байдаг. Өрд мөрөлсөн мэрэгдийн намтар цадаг гэдэг бол хожмын шавнарын гарын авлага гэж. Тэгэхээр өмнө нь одоо мөрөлсөн гэгээд дээдсүүдийн намтар ямар байна тэрнийг судална гэдэг бол тэрчгэрэл одоо би суралцах. Миний мөрдөх хэрэгжүүлмээр юм гарын авлага юм байна л да. За ингээд 167 дугаар хуудас.
За өчигдөр бол тэр Зинчи Майдрийг сэргээсэн тухай гарсан. За ингээд 167 дугаар хутсан дараа ингэж байгаа. За тэр цагт Манзуу Ширбэр Богд Зонхоовод гэтэлгэгч Итгэл Майдрийн Мактаал тодорхой Эрдэнийн зул хэмээх Итгэл Майдарт 10 зүгийн хамаг бурхад байр их гэрлийн авшиг хүртүүл ёсы гол болгосон нэгийг цохоо хэмээн айлтсан бөгөөд бас Сухавайдын орны цохоол ба за Сухавайдад төрхийн ерөөл дээд орны хаалгыг нэгч хэмээх ба за өөрийн хойно хувилган биеэр бурхан болохын цохоолыг үзүүлэх орныг огоод эзлэхийн ерөөсөлтийг цохоо хэмээн утхын гол ба дарааллын уюудыг айлдаж хайрласнаар Богдвер Манзуу Ширийн зэрлэгийн ёсоор хоёр ерөөлийг цохоовооч. За энэ дээр ингээд одоо Манчир бурхан бас айлдаж байгаа. Тэгээ энэ Манчир уурхны зэрлэгээр бол хоёр ерөөл айлдсан. За нэг нь бол Майдрийн ерөөл байна. За нөгөөх нь болохоор одоо Деважингийн ерөөл гэж хэлдэг тийм ээ. За манайхан бол Пүлжин гэдгээр сайн мэднэ. Пүлжин гэдэг Сухавайдын оронд төрөх ерөөл шинчг гоочд буюу одоо дээд орны хаалгын нэгч гэсэн. Энэ ерөөлийг бол бас энэ Манчрийн зарилэг ёсоор тэгэхэд энэнийг одоо цохоох хэрэгтэй гэсний дагуугаар бол энд цохоосон баг. За ингээд Богд Зонхоо энэ үед бол ер нь энтхэг явъя гэсэн юм таалал тавьсан. Ягаад гэхээр одоо энтхэг бол бурхан багш морилсон тийм ээ. За тэгээд тэнд бол олон одоо налан нарын бандитаа нар мэрэгдүүд байсан учраас тэр энтхэгт очиж ялангуяа одондоо бүрий налан нарын хийд тэргүүтэнд хүрээд тэгээд тэнд байгаа олон мэрэгдүүдээс ном сонсох ёстой гэсэн юм таалал байсан. Тэгээд энэ одоо таалалда хөтлөгдөө. Тэгээд тийшээгэн одоо одоход ямар байна вэ? Ер нь бол явъя гэсэн юм чигтэйгээр энтхгийн зөв хөтлсөн баг. А гэхдээ энд бол одоо тийшээгээ явуул ямар байхыг тэр өмнө хадны их шидэд намхай жанцсан гэдэг лам. Очирвааны хувилган тийм ээ. Энэ ламд цахиа хэлгэсэн байдаг. Тэгээ одоо тэнд очир ном үзүүл ямар байна вэ? Энэ талаар та тэр чинь өөрөө очирвааны хувилган бас их эрдэм чадалтай юм лам. Тэгээд энэ ламд бол ингээ цахиа хэлгэсэн. За ингээд үүний дараагаар бол намхай жанцсан ламтай уулзалтж байгаа. За ингээд энэ намхай жанцсан ламтай бол за тэндээс гэж байгаа. За Богд Зонхоо баяр өмнө танд араво за бараво гэдэг юм хийдэд морилвоо гэж. За энэ үед яг энд бол одоо намхай жанцсан ламтай уулзсан. Энэ нь болохоор зуны адаг сарын шинийн дөрвөнд бурхан багшийн яг нөгөө анх эхэлж номын хурд эргүүлсэн өдөр тийм ээ 4 өнөө 6 байлцсан. Номын хурд эргүүлсэн энэ өдөр уулцсан. Тэгээд энд уулзахтаа бол одоо 2 гэгэн бивинийга нэг нь бол очир тэр намхай жанцсан ламыг бол очирвааны дүрээр харж. За тэгээд намхай жанцсан лам болохоор Богд Зонхоо бол Манзуу Ширийн дүрээр харсан гэж. Тэгээд энэ хийдэд морилоход бол тэр үед одоо нэгэн өглөө намхай жанцсан ламд бол майдер морилж ирэв хэмээсэн ийм дуу сонсцсон гэж сонсогдсон. Тэгээд одоо Богд Зонхоо баяр бол жомоорын хэмээх уулын хажуугаар хүрхийн үе байрсан гэж. Тэгэхэд одоо яг тэр хийд рүү явж исэн үе гэж байгаа байхгүй. Тэрний намхай жанцсан лам өрчил тэгж мэдчихсэн. За ингээд зуны адаг сарын шинийн дөрөвөнд бол тэр хийдэд хоёулаа уулзалтж байгаа. Тэгээд одоо Богд Зонхоог ингээд ирж явахыг морилж явахыг харахад Манзуу Шир бурхан ингээ гадуураа юм гэрлэн бүрхөөвчтэй Манчир яг бодиттой заларж яана гэж харсан. За Богд Зонхоовч гэсэн намхай жанцсан ламыг харахад бол очирваан бурхан байсан гэж. Тэгээд ийм бэлхүүсэн ингээд гидсэн тийм ээ нарийнхан. За тэрвэрэм бол ийм Бендриягийн өнгөтэй. Бендрия Эрдэнэ мэт ийм тунгалаг хөх ирээ ийм могоогоор ингээд чимсэн. Очирваан бурхан байна гэж харсан. Тэгээ энэ хоёр гэгээч бол одоо биеийнхээ ингээд яг тэр бодтой хоёулаа бол одоо гэгэн учраас биеийнхээ яг тэр бодтой гэгэний дүрээр нь харсан. Ингээд уулзалдаад маш их бэлэг дэмбрэлтэй зүйл боллоо. Ер нь бол хоошид одоо номын ёс бол улам дэлгэрхийн бэлэгдэл ялангуяа
очирвааны хувилгаа. Намхай жанцамдамтай уулзна гэдэг бол номхотхон үйлс өр дайсч одоо улам их болох гэж байна. Богд зунхын номхот. Тийм ээ, шавьяга номхотхох, шаши амтны тусыг үлдэх энэ зүйл бол олонтой ингэж дэлгэрсэн гэж. За ингээд энэ үед бол намхай жанцсан лам бол 70 сүдрийг шүргэжсэн. За богд зунхын гээгэн бол 38 сүдэрт. Өөрөөс нь бол 32 ах. Одоо ийм лам байх. Ингээд нохой жил бол хоорондоо залгуулсан гэж. За ингээд богд зунх бол намхай жанцсан ламаас тэр ламын ёгийн хөтөлбөр тийм ээ, ламын альжир. За энэ ламын ишлүн мөн очирвааны одоо ишлүнг ингээд сонсоход бол яг бодтой бол одоо очирваа нурхан тэр намхай жанцсан лам ирж шингэж яхайг богд зунх өөр болгоос. За ингээд 15-ны өглөө намхай жанцсан ламд баяр одоо очирваа нь баяр майдарт суртлаас түлсний номын номлогыг айлтах хэмээснээр намхай жанцсан лам баяр богд зунхууд. За ингээд харилцсан биеийнээс ном хөртөжчих. Харилцсан биеийнээс. Эхлээд бол одоо намхай жанцсан ламаас богд зунхуу ном хөртөжсэн бол за очирваа нурхан тэр намхай жанцсан ламд айлтгаад энэ богд зунхын гэгэнээс бол одоо тэр майдрын гэгэнэ лавду гэд лавду тийм ээ суртлаат төсний номлог гэж. За энэ номыг бол одоо сонсоо гэж. Тэгээ энэ дагууд нь бол сонсон гэж. Тэгээ ингээд сонсоход одоо богд зунхаас ном хөртгөд бол богд зунхын тэргүн дээр майдр урхан. За баруун мөрөн дээр нь бол одоо цагаан мансшир. Тэгээ зүүн мөрөн дээр нь бол янжин лам одоо бурхан бол ингээд саатж байхыг бол үс мөн дөрвөн моторт мах гал, зургаан моторт мах гал одоо ингээд голлсон. Тэгээ дагнис номын сахиуснууд бол хязгаар өөрөөр хүрээлэн саатж байхыг бол үтсэн гэж. Тэгээд тэр битгийг л одоо цагаан зөвхт баясаг тэнгэр жүтгөр олон хүмүүс хүмүүн босын одоо чуулгад хүртэл ингээд ном сонсож байхыг болсон болгоосон гэж хэлдэг. За бурхан бөгшийг альдаж явах үе ч гэсэн одоо янз янзын тийм дүртэй одоо хүмүүс ирж ном сонсдог байсан гэж. Тэгээд тэр нь бол тухайн үедээ зарим хүмүүс гайхдаг байсан. Тэгсэн тэр нь бол одоо тэнгэрүүд ирж ном сонсдог байсан. Нагарж унаа гэгэнээс хүртэл одоо бас тэгд ном эрд сонсож байсан гэ. Ийм бараан дүртэй их өндөр одоо ийм хүмүүс ирээд ном сонсоод байдаг байсан. Тэгээд энэ одоо хин бэ гэдгсэн чинь аян лусууд байна гэж болгооч гэсэн гэж. Тэгэхээр энэ зөвхөн хүмүүс төдийгүй цагаан зөвхт баясаг тэнгэр нар хүртэл энэ номын дунд ингэж баясдаг байна. За ингээд энэ хоёр лам бие биендээ номын өвдсөгөөд олон зүйлэр бол одоо ингэж номын барилтлах тогтоосон. За ингээд эргээд бас намхай жанцсан ламаас одоо олон ном сонсоход бол тэр намхай жанцсан ламын эвэл яг бодтой очирвааны дүрээр харсан. За мөн түүнийг нь дагалдаад бол одоо намсраа урхан яг саатж байхыг хүртэл үзсэн гэж. Тэгээд очирваа намхай жанцсан лам бол одоо намсраа урханд айлтгаж. Тэгээд богд зунхын номын үлсийг дэлгэрүүлэхэд одоо эд таваараар бол тэтгсэн тухай бас энэ дээр гардаг. За ийм маягаар ингээд олон сайхан номын барилт тогсоосон. Тэгээд нөгөө түрүүн захаа илгээснийхээ хариуг бол одоо авсан байдаг. Энтхэгт одоо ямар вэ? Энтхэгт морилж одоо юм ном үзмээр байна. За тэгээд тэрэнд нь бол хариу болгоод энэ номлсон байна. За 170 дугаар хуудсан. За их шидэд ламбер очирванд айлтгаад хариу зарлаг өгсөн. За ингээд намхай жанцсан лам болохоор очирваа нурхнаас асууж байгаа байхгүй. Энтхэгт одвол ямар байх гэсэн. За хоосон жанрын үзлийн сэжгийг очирванд би айлтгах сухай. Энтхэгт одвоос модны ууланд мидра зөвгийг ингээгэн саатаж буй тул түнд учрах тэргүүтэн гайхамшиг болохгүй гэж. За ингээд энтхэгт тодох юм бол үнэхээр энэ мидра зөвгийг гэдэг одоо ингээгэнтэй уулзнаа. Тэгээд олон ухааны номонд бол их мэрэгэн болно. За ялангуяа бурхан багшийн гэгэрсэн дээр очирд дорж данд тийм ээ бодгаяд одоо саатаж бол их хам болох юм байна. За гэвч нас чахан богино байна. Тэгээд энтхийг бол одоо их халуун газар ухраас бол шамнарт бол тийм таатай биш ээ. Харин одоо энэ төвддөө тэгээд тэнд одоо морилчих юм бол бусад төвдөд морилж чадахгүй юм байна. Түүний оронд бол одоо энэ төвддөө морилоод номын барилгыг зохиогоод ялангуяа мансшират одоо ингээд залбирах юм бол төв энтхэг оронд одоо залбирсан нас ялгал үгүй.
номын хутгыг бол хүртнэ. Шашин амтны тусыг ч гэсэн их кинэ гэж. Ингээд альцсан. Тэгээд энэ зарилгын дагуу бол Богдзон хонгийн энтхийг явахан төр хойшлуулж. За ингээд Манзуур шир төр хойшлуулад. За энд одоо ман намхай жанцсан лом тийм ээ. За мөн Богдзон хоо хоёрын биеийнд ном номлж байгаа. Биеийнээс ном хүртэж байгаа. Тэгээд тэрний одоо утга санааг энэ дээр бол ингээд гарч байгаа зүйлийг яг энэ хэсэгт бол ингээд гаргаж чинь. Тэгэхээр энийг ингээд төр жоохон тоймлие. Та бүхэн бас эндээс намтрыг нь үзүүл нэлен дэлгэрэнгүүд нь. Ярин ихэр жоохон тийм норцсон зүйл болох гээд. За үүний зэрэгцээгээр бол Богдзон хонгийн энд бяцлахал хийхин зэрэгцээгээр бурхны энэ ном сургаалыг хэрхэн яаж ойлгох вэ гэдэг маш их бодод төлөвлөж тэгээд судалж ялангуяа хүмүүст ойлгомжтой зэгцтэй байдлаар одоо яаж ойлгох вэ гэдэг нь их бодож болгоосон юм шиг байна. Тэгээд одоо бурхан багшийн альцсан ганжуур данжуур байна тийм ээ. Ганжуур данжуур тэгээд дөрвөн догцсон таалал за чойрын таван бот гэж за наан нь одоо судар тарины түүний том айса болох судар тарины ёс гэдэг ийм олон зүйлүүд яаж одоо энэ нэг мөрөөр яг төгс гэгэрх ухаанд мөн юм шүү гэдгийг шатдараалтай. Тэгээ тэрнийх нь ийм зэрэг одоо дарааллууд энийх маш их тийм бодолдсон байдаг. За манчир урханд хүртэл одоо айлтгачихсан. Тийм ээ эхлээд юу гэнэ үцхэн дараа нь юу гэнэ үцхэн. Тэгээ яг эцсийн хүрх гээд байгаа үрдний нь юу юм гэдэг энэ олон зүйлүүдийг бол манчир урханд жаалжсан. За энэ үеэр өөрөө ч гэсэн тэр ганжуур данжуур тэгээ судрын ёс, тарины ёсны ном сургаалыг үзүү судлаад өөрөө маш их тийм бяцлагж болгоосон гэж байна. Тэгээ болгоохтон бол одоо ер нь бол энэ ганжуур данжуур тэргүүтэй номын утга сургаалыг нэгэн одоо бодгалыг гэгэрүүлэх тухай, гэгэрэх тухай ийм л одоо утга санаа энд байна. Тэгтээ энэнийг дистрата зөв ойлгох нь чухал юм байна. За энэ гэж эхлэхэд бол хамгийн эхлээд багш буюуны садны их шүтгээс эхэлнэ. За цаашлаад одоо ингээд дараалтаага тийм ээ баг төрлөктний юм уу их дунд төрлөкт их төрлөктэн. За тэгээ амьрлан орших үлэмж үцхүүгээр дамжаад одоо ингээд тарины яснаруу орох ийм дараалтаа байх юм байна гэдгийг Богдзон хуу таалда болгоод бяцлагаж. Ерөнхийд нь одоо тэрнийг ингээд ерөнхий байдлыг бол яг бүрэнтэй ойлгож ухаарч авсан гэж. За ялангуяа энэ Жовожи Балдан Адишиагийн номлсон Бодмирын зул гэдэг ном бол яг энэний гол утга санааг бол гаргасан ном мөн. Тийм учраас энэ дээр суурилж энэнийг сайн үзэх ёстой. Тэгээ бусад номнуудыг ч гэсэн одоо их сайн үзэх ёстой гэдэг ийм таалалтай байсан тухай энэ дээр гарч байгаа. За ингээд эднэрийг бол одоо ингэж юу ягаад ингэж эрен бэлж дистрата тэгээ тэнд чинь бас тоо нарийн одоо ерөнхий нэг юм бүлэг байна тийм ээ ерөнхий бүлэг тэгээ бүлэг дотор юм зүйлээ ялгаа дид бүлэг нь юу байх а тэгтээ тэр нь бие биенттэйгээ ингэж уялдсан логик дараалтаа байх гэдэг юм яг бол өөрөө дээд зэрэгээр одоо болгооч бодож бас боловсруулсан байна. За тэгээ эннийхэн сิจгийг бас таслахын тулд л одоо ялангуяа нууц хоосон чанарын тоо холбоотой номыг тэрний сิจгийг нарийн тайлхын тулд мандшир урханд олонтаа хайлтгсан. Тэгээ мандшир урханаас хүртэл одоо энэ зүйлүүдийг олонтаа ингэж асууж мандсарч гисэн хайлтсан байдаг. За тэгээ тэрний дагуугаар бол одоо тэгээ тэрнийхэн бодож боловсруулаа, судлаа, шинжилээл өөрөө ингээл за ийм дараалалтаа байх ёстой гэдэг юмнууд үйл нэлээд гаргасан байдаг. За ял за мөн тарины хэсэгтэй холбоотой зүйлийг бол энэ 40 намхай жанцсан тийм ээ өмнө надны дээр их чэтэд намхай жанцсан гэдэг ламар дамжуулаад хочрваа нурхнаас нэгэн зүйлийг бас асууж энэ дээр лавсан байдаг. За энэ зүйлүүдээ ингээд нэлээ нарийн одоо нягтлаад тэгээд тарины ёсны одоо хид хидэн сургаалыг бол хочрваа нурхан айлцсан. За тэрүнийг нь бол одоо намхай жанцсан лам бас тайлж ингэж авсан байдаг. За тэгээд үний зэрэгцээгээр мөн хурал ном ёс ямар байх юм? Лам хүний одоо дээл хувцас тийм ээ ялангуяа тэр сахилсан мар сах вина ёс
Тэгээ яагаад энэ дээр одоо энэ богдсон хуу ингэж их очирван урхан, манчир урхан эднэрт одоо айлтгаж, тэгээ энэнийг бясалгал үтэл ингэж хийжсэн гэхээр тухайн үед бол төвдөд нэлээд тийм юу олон янз урсгал бий болцсон. Тэгээд хоорондоо ёснууд нь ингээд жоохон биеинтэй ингээд чөрчилдөөд байдаг юм болцсон байсан гэж. Тэгээ энэ дээр бол энэ очирван урхан, үгүй очирван урхан айлдж байгаа байхгүй. Яагаад тэгэхээр одоо энэ бурхан багшаас хойш бол бурханы шишин бол одоо яг энэ үед ингээд ирэхэд бол нэлээд доройтчихлоо. Яагаад гэсэн чинь хоорондоо энэ одоо ном сургаалуудыг ингээд их хөлөгнийхэн, баг хөлөгнийхэн гэдэг юм уу биевинээсээ тусдаа бариад. Үгүй бол одоо судрын ёс нь чухал гэж нэг хэсэг нь судрын ёс гэж чухалчлаа. Нөгөө хэсэг нь болохоор тарины ёс чухлаа. Судрын ёс гэхээсээ илүүтэй одоо тарины ёсноор энэ бясалгал бүтээлийг хийгээл гээгэр нэг юм. Ийм одоо их олон эргэлзээтэй, ээдрээтэй зүйлүүд байсан. Тэгээ энэний сэжгийг таслахын тулд л өөрөө бясалгал бүтээл хийх, маш сайн шинжил судлах, за түүн дээр дүлдүүдэд тэр манчир урхан, очирван урхан тэргүүднээс бол яг эннийхэн сэжгийг таслахын тулд олон удаа айлтгаж, олон одоо ном зарилгыг сонсож. Тэгээ тэр сонсож авсан зүйлээ өөрөө бясалгаад, за бас шинжил судлаад ингээ дарааллын юм бий болгох. Ер нь бол бадмирын зэргийг чинь бол тэгэж зохиосон гэдэг шүү дээ. За хойно бас гарандаа. Тэгэхээр энэ үед бол одоо ерөнхийдөө бадмирын зэргийн ерөнхий утга санаа агуулгыг бол гаргацсан. Тэгээ тэрнийг дахиад манчир урханд айлтгаж байгаа. Тэгэхээр бол одоо чиний яг наа судалж байгаа зүйл чинь бол ерөнхийдөө болж байна. А гэхдээ дахиад сайн үзэж судлах ёстой. Тэгээ бясалгал. Тэгээд хооронд нь ялангуяа тэр гол ганжуур данжуур гэдэг юм уу тэр гол энтхийн тийм ээ нагарч унаа асанга тэргүүтээ тэр бандитаа нарын үзүү судалсан номыг бол маш сайн тэр үзэж судлах хэрэгтэй. Тэгжээж одоо сิจгээ таслана гэдэг ийм зүйлийг бол хэлж өгсөн байт. За тэгээ үүний зэрэгцээгээр бол лам нарын тэр Винан ёс. Винан ёсны тухайн энэ дээр бас нэлээ зүйлүүдийг тахиж засаж залруулах хэрэгтэй байсан. Тэгээд энэ талаар бол одоо майдер манчир урханд бол энийг одоо хэрхэн яаж засах тухай айлтгахад бол за урдны эртний ерөөлийн хүчээр бол одоо тэр сахил сумгарын зүйлийг бол ариун болгож болно гэж ингэж айлтсан. Тэгээд энэний дагуугаар бол тэр Винан ёсыг бол нэлээн буурсан байсан юмыг нь сэлбэж тэгээд Винан номыг бол шамнартай их олон тоноомлж байсан юм. Тэгээд энэ ялангуяа одоо номд дээлийн хэмжээ хийх ёс тийм ээ өмсөх энэ зүйлүүдийг бол тэгэл бадар аяга тэргүүтээ өглөө босоод одоо амаан угаах, нүүр гаргаан угаах тийм ээ. За үдийн хойно бол одоо янз бүрийн хоол тэр хоол ундных нь дигийг хүртэл ингэж нарийн энэ дээр гаргаж бас нэлийн цэгцэлж энэ зүйлүүдийг бол айлтсан байна. За ингээд одоо тухайн үед бол тэр нялын алтан илсний шилийн их суурган дагуу их дахил өргөв. За энэ дээр мөн одоо богзонх ингээ ном үсгийн зэрэгцээгээр хүн жоох ингээ буян хийж, буян хураах хэрэгтэй гэдэг зүйлүүдийг яг өөрийн биеэр бас үлгэршилж үзүүлсэн байна. Тэгээ хурал ном хурдаг. За хурал урахын зэрэгцээгээр буян хураах өөр ямар арга байна гэхээр одоо бурхан суурах сац бүтээхийг ингээ өөрийн биеэр үлгэршилэн үзүүлсэн. Тэгээ эндээс ахуулаад одоо тэр сац тавих ёс бол гарсан тухай бас энэ дээр гарч байгаа. За энд бол одоо ийм сахил самгарын зүйлүүдийг ингээм номлоо байж хаад тэр үед бол тийм өндөр уулын оройгоос тэр яг энэ сүмийн гэж байгаа. Тэр алт дээрс нь тий энэ чи сүмийнх нь арын одоо их цаднаас бол ийм олон чулуун уу ингээ доош өнхрөө бараг уул хад нурж байгаа юм шиг ийм зүйл болоход богдсонх ингээ гараараа тохиод ингээ занхахад бол одоо тэр тогсон төдөөр яг тэр ингээ доош унжсэн чулуунууд нь яг байр байрандаа тогтсон. За ингээ газар хөдлөж байгаа методоо их хувь салхи болсон гэж. Тэгээ тэрнийг бол дорн ингээ амрил ус. Тэгээ энэ нь бол одоо тухай үед тэр хан ад гинэ. Одоо янзын олон янзын тийм хан ад тэргүүтний хатуу хорлол газар дэлхийг тогширч ирсэнийг бол амрил ус гэж. За ийм аягаар тийм ээ олон зүйлийг бол шамнартаа ингэж үзүүлсэ. За тэгээ 41 нас үдэртэ улаагчин өхөр жилийн хавар нь ялын өчүүхэн довцгийн сүмд саатаж хуургуудад олон зүйл ном номлоо гэж.
За үүний хажуугаар бас ном номлоо шав нартаа. За ингээд ном номлоо гэж байна. За богдын нэгүүлсэн нэгүүлсхэн үчээр цаглашгүй олон гертэн ардын чуулган шин зүзгээр хурсан бүгдэж бацаг барих итгэл явуулах тэргүүтэнд за дариуд ба аштад тустай болох. За ингээд одоо лам хуургаас гадна ингийн сүсгтнүүд хүртэл ингээ богд зунхыг хаана байна вэ одоо тэнд очиж ингэж цуглаа сонсож ном сонсож байсан байна. Тэгэхээр энэ ингийлжирийн хүмүүс хүртэл буян номыг одоо үлдэх тийм ээ нэг өдрийн сахил аваад мацаг барих. Манайхан мацаг гэж хэлдэг тийм ээ. За мөн итгэл унших. Бурханд одоо аврал одуулах. Эднэрийг одоо дариуд болон аштад хэрэгтэй энэ зүйлүүдийг бол бас зааж сургаж за тэгээ буянд одоо барилдуулаад тэгээ өөрөө одоо эхлээд ингээд сац бомон сац гэж байгаа. Бомон сацыг бол баралсан. За ингээд хойнч одоо жил бүр бол яг тэнд бол тийм сац баралдаг юм журам тогтсон гэж байгаа юм. За энэ одоо тэр зуна гэж байгаа. Тэр зун. Тэр нялын ихний 10 дан хийдэг марс. За яг энэ үед бол өөрийнх нь одоо шав чалцуу дарма ирэнчнийг эгэнтэй уулзчих. Тэгэхээр энэ жалцуу дарма ирэнчнийг эгэн бол богд зунхын гэгэний дараа гандангийн ширээтлэмэр залгсан. Одоо яг дараад нь шашны эзэн болж залгсан ийм лам. Тэгээд энэ дарма ирэнчин лам бол одоо тухайн үед гавжийн дамжаа барьчихад тэгээд богд зунхыг их ном эрдэмтэй ийм лам байна гэж сонсоод тэгээд богд зунхуудаа ном хэлцгээр ирж байгаа. Тэгээд эрэхт нь бол одоо богд зунху маш их гүндтгээд бүр сэмбэр мэднэртэй ингээ ухтаж авсан. Хөгжим бүрээ бишгүүр тэргүүтэй ухтаж яваад. Тэгээ яг өөртөөгөө айдлах юм одоо суудл бэлдэж өгөө. Тэгээ хамт суусан гэж. Тэгээ хамт суугаад ном хэлэлцсэн. Тэгээ ном хэлэлцэхэд бол одоо дарма ирэнчнийг юм бол олон зүйлийг бол богд зунхуунгийнээс асуусан байна. Тэгэхэд нь богд зунху бол одоо тэрэнд нь өөсө төрүүлдэг хариулчихсан. За богд зунху эргээд одоо дарма ирэнчнийгээс нэлээд хэдэн одоо тийм лавтаа бирх утхыг сэжигийг нь дасалчмаар юм хідэн зүйлийг асуухад одоо дарма ирэнчнийгээ нэлээн хариу талбихын самбай историю гэж байгаа байхгүй. Тэгээд одоо энд нэг жоохон тийм юу яс тулгамдсан юм шиг байна. За тэгтэн бол богд зунхынгийн одоо дегнагагийн дэр намдал боёо тийм тайлбар гэдэг одоо нохом номноос нэлээн хідэн мөрийг татаж асуус. За тэгээд өөрт нь бол эргээд ном номсон байдаг. Одоо яг энэ ном хэлэлцэх тийм ээ мэтгэлцэхийн арга бол хамгийн гол чухал зүйл шалгадаг ухаан юм аа. Тийм учраас одоо тэр Дэгнагагийн зохиолсон шалгадаг ухааны номон дээр дүлдүүдэж гэгэрхийг хүсэж байгаа хүмүүс бол бурхны номыг судлахдаа яг тэр шалгадаг ухааны ёс тэвнийх нь одоо логик дарааллаар ингэж үзэн судлах хэвээр гэдэг ийм зүйлүүдийг нилэн хэд хэдэн сургаал айлтахад дарма ирэнчнийг юм бол одоо маш хүндтгээд тэгээ би ийм одоо номтой хүнтэй нэгэн судал суул болохгүйгээд тэгээд судлаасаа ингээ доош бууга суудсан. Тэгээд нилэн одоо хэдэн зүйлийн зарилэг сонсоо сүлд нь бол өөрөө ирэхгүй сүжиг төрсөн гэж байгаа. Сүжиг төрөөд босож одоо мөргөөд богд зунхынгээнд мөргөөд тэгээд за энэний сош бол одоо би таныг номын багшаар шүтэж ингээд олон амтны төвсөн тулд бол таныг дагах болно гэж. Тэгээ ингээд одоо богд зунхынгээнд чалцуу дарма ирэнчин шав авч байгаа. За энэ тухай бол энэ дээр гарч байгаа. За тэгээд энэ дээр бол их сонирхолтой тийм олон сайхан зүйлийг гаргасан юм билээ. Тэгээд энэ номон дээр ч гэсэн гэж байгаа. Тийм богд зунхов өөрийн дэвсгэрэл өгөөгэн адил дэвсгэрт суулган номын сонирхол зоогийг зооглолт гэдэг. Одоо ном ингээ хоорондоо хэлцэх нь тийм л ёстой нэг зог зоглож байгаа юм шиг л байх нь л дээ ухааны тийм сайхан зоогийг зоглож. За ингээд дарма ирэнчнийг эгэнтэй бол одоо уулзаад эннээс хойш бол чалцуу дарма ирэнчин бол одоо богд зунхыг шүтэж шашин амтны дусыг үлдсэн. За өөрийнх нь одоо гол хоёр шав штэ тийм ээ богд эцэг хүүгэн гурав гэж байдаг. Тэрний нэг нь бол энэ чалцуу дарма ирэнч. За энтэй ингэж уулзаж одоо барилдлаа төгссөн тухай ингээ гарч байна. За ингээ өнөөдөр энэ хүргээд өндөрлөе, төрдөө завсарлая. За ер нь үл энэ богд зунхын намтар бол одоо уншихад их сайхан одоо
үнэхээр л нэг сүжиг төрмөр. Сүжиг их төрдөг. Бас их сайхан. Одоо сонирхолтой. А гэхдээ яг энэний тэр бурхуттай уулзаж байгаа ийм сонин содон гэхээс илүүтэй яг энд цаана гол утга санаа нь юу байна гэдэг нэг чухал. Тэгэхээр тэрнийг нь бас бид нар ингэж нэлээд ухаж ялгаж яг энэ дээр одоо юу хэлэх гэж байна вэ? Ямар санаа хэлэх гэж байна вэ тийм ээ. За энэ одоо үүлэр яг юу сургаж өг гэдгийг нь бас бодож нэлээд эргцүүлж тэгээ авахын чухал юм шиг санагдат юм аа. За ингээд өнөөдөртөө төрөнд цавсарлая. Тэгээ маргааш үргэлжлүүлнэ. Та бүхэн бас энэ 5 дугаар бүлгийнхаа энэ хэсгийг нь бас нэлээд сайхан уншвал их сонирхолтой шүү. Тагийжэн савгээг яваад дондондоогон лагон бандан жавтар жавцан лувсан давай. Тэмбэнэн бүрэндү салжиж шүү. За сайн байцгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За эхлээд нэг мэгзмийн 3 уншиж бүгдээр. Мэгмэн зэвэ дэржин жамран зэдэ мэнжэн бэ бомбо жамэ анду тумалэ жамду санэнду. Ханжа хагэ жузан зон хавал лосанда югэ явдан санванда мэгмэн зэвэ дэржин жамран зэдэ мэнжэн бэ бомбо жамэ. За ингэ цааш нь богц зонхойхоо намтраас жоохоо явъя да. За 5 дугаар бүлэг дээр л яваадах. Тэгэхээр энэ 5 дугаар бүлэг бол одоо энэ доктор маш их утга байна. Нэлен одоо гол гол зүйлүүд бол энэ дээр гарч байгаа. Хамгийн гол зүйл юу гэхээр аглагт очиж бясалгал хийсэн. Тийм ээ бясалгал бүтээлийг зохиосон. Тэгээд олон одоо лам бурхтын гэгэн үрийг үзсэн гэж. Бясалгал бүтээлийг хийгээд тэгээд олон бурхтуудаа яг одоо бодтой уулзсан. Тэгээд хитрхи эрдмийг олсон гэж. За гол утга санаа бол энэ 5 дугаар бүлэг дээр байгаа. Гол утга нь бол энэ гол. Нэгдүгээр тулдаа аглаг тожиж одоо бясалгал хийсэн. Тэгээ бясалгалыг бол одоо маш нарийн чангад их гатуу дэгээр хийсэн. Тухайн энэ дээр бас гарч байна. За богдлон бол ер нь 36 бумантай тэр бясалгал бүтээлийг бол яг тоонд нь одоо хүргэж ингэж хийсэн. Дүншгийн 35 бурхны тоогоор одоо 35 бум мөрөгсөн. За тэгээд дээрэс нь бол одоо мандал бумн удаа өргсөн тэр олхооч ойлгонгод газар тийм ээ. За энэ дэргүүт нар тэгээд одоо мандширыг ялгалаагүй багшлуугаа ялгалаагүй бясалгаж байна. За мөн жигждийн одоо бясалгал нямбик гэж байна. Ингээ олон бясалгал нямб эднэрэг үл хийж байгаа. За энэгээр бол одоо өөрийн бясалгалыг бол үнэхээр туйлд нь хүргэсэн. Тэгээ эндс нь ингэж одоо бясалгал хийж эрдмийн онж мэдсэний үндсэн дээр бол тэр олон бурхтуудыг бол яг ингэж бодиттой өгсөн баг. Манчрингээс ахгуулаа тийм ээ. За манчруухнаас ахгуулаад олон бурхтуудаа уулзсан манзу шир манал монго аюуш майдер тэргүүтээ одоо бурхтууд за намсраа бурхан гэдэг ийм олон бурхтуудыг бол бодиттой өгсөн.
За нөгөө талаараа бол тэр зөвхөн одоо бясалгал бүтээл хийгээ тэгээ бурхтыг үзэж байгаа нь юу гэхээр ерөөсөн тэр бясалгалаас гадна номыг бол яг ишонлын дагуугаар эхнээс нь ингээд дистралтаа маш нарийн судалсан. Тэгээ судрын ёсны номыг үзэж судлаа, дараагаар нь тарины ёсны номыг үзэж судлаа. Түүнийг маш их баттай судлаад тэгээд ялангуяа одоо энэ хүмүүст ойлгоход ойлгомжтой бурхны ном сургаалыг нэгэн мөр яаж болох вэ гэдэг юмыг бол богдлон бол одоо маш их таалалдаа болгоос. Тэгээд тэрнийгээ эцэст нь хүрэхэд тийм чинхүү хүсэл зориг байсан байна. За ингэснээр бол одоо бясалгал бүтээл нь бол үнэхээр эцэстээ хүрсэ. Тэгээд богд зонхын нэг альцсан зүйл байдаг шүү дээ, тийм ээ. Сонсох санах хоёр гүүгээр бясалгалыг үл хийж чадахгүй. А бясалгал байхгүйгээр сонсох санах хоёр байснаар бол зүгээр бусдын одоо эдийг ингээд тоолоод тоо бүртгэгч маягтай хийж байгаа л адил зүйл болно. А энэ хоёрыг мэдсэн ч гэсэн бясалгал хийхгүй бол өөрт эрдэм төрөхгүй. Эцэстээ хүрэхгүй. Яг одоо ингэж сэтгэлд бол ингээд ном төрчихгүй гэдэг ийм зүйлийг бол анх эхлээд айлтсан байдаг, тийм ээ. 3 дугаар бүлэг дээр баг байж байгаа. За ингээд өөрөө ялангуяа энд бол онлайн эрдэмүүд их төрсэн. Тэгэхээр ишийн эрдэм, онлайн эрдэм гэж хоёр байдаг. А ишийн эрдэм гэдэг бол энэ бурхан багшаас ахуулаад айлтсан сургаал юм бол их сургуулжуу, тийм ээ. Зарилэг сургаал, мэрэгдүүдийн зохиолсон зохиол бүтээл тэргүүдний хэлж байна. За энэнийг үзэж мэдхийг бол ишийн эрдэмтэй болох гэж хэлж байна. Онлайн эрдэм гэдэг бол тэр үзсэн номын утга сэтгэлд яг үнэхээр бууж чадж яа нүү түүнийг яг ойлгоод ойлгох ойлгохдоо зөв ойлгож тэгээд тэр нь ингээд бүр яг нэг сэтгэлд нь дотроос нь ингэж төрөх тэр ухааныг бол онлайн эрдэм гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ дээр бол энэ бясалгал бүтээл хийж тэгээд үзэж судалж шинжилснээр дараагаар бол онлайн эрдэм бол бүр онцгой болсон. Хоосон чанарыг одоо онсон тухай энэ дээр бас гарч байгаа. Яг энэ 5 дугаар бүлэг дээр бол гарч байгаа. За ингээд ийм зүйлүүдийг явууч. За цааш нь өргөжлүүлээ. Өчигдөр бол 180 дугаар хуудас хүртэл явсан, тийм ээ. За энэ дээр бол Дарма Иренчин, Жалцав Дарма Иренчин гэдэг энэ шавьтайгаа уулзаж тэгээд тэр шавьтайгаа ном хэлэлцээд тэгээд Дарма Иренчин бол богд зонхын гэгэнд бол шав орж байгаа тухай гарч байгаа. Тэгээд Дарма Иренчиныг одоо өгтөхтэн бол юм сайхан хөгжмийн зэмсэг одоогоор бол бүрээ бишгүй юм шиг байна. Ингээд олон шав нарын хамтаар их хүндэтгэлтэй өгтөж явсан. Босоод тэгээ өгтөж яваад өөртөөгээ яг адилхан одоо суудалд суулгаад ингээд ном хэлэлцсэн байдаг. А Дарма Иренчин бол ерөнхийдөө яг гавжийн дамжаа одоо барьцсан байсан учраас бол нэлээн одоо тийм ном юм бол бас ном эрдэн бол хитээцсэн. Тэгээд богд зонхгүй гэж одоо ийм лам байдаг гэдгийг сонсоод тэгээ ном хэлэлцгээр очиж байгаа шүү. Тэгээ очиод ингээд ном хэлэлцээ. Тэгээ сүүлд нь бол богд зонхгүйг бол одоо үнэхээр их агуу их тийм хитрхий лам байна гэж. Тэгээ суудлаасаа босоод доошоо суугаад сүүлд нь бол одоо тэр зарилгын сургаалыг сонсоод тэгээд бүр босоод тэгээ хитэнтэй одоо бүр мөргөөд тэгээ богд зонхын гэгэнд одоо өлмий богд зонхын гэгэний өлмид тэргүүнээ тулгаж гчих. Яг ингээд одоо бүр өөрт нь ингээд тулгаад дээд богд ламтан гун айлтгах нь гэж байгаа байхгүй. Гуйн айлтгах. Идүүгээ би 90 даваа ламтанд учраан айлтгаад богд таны өлмий энд янхаа газарт бат дөрштөл бийлүүгээ сүудэрм тагцлалгүй шав болондахыг хүсэх тул нэгүүлсэн сойрох гэмээн үнэн сүсгийн аялгаугаар айлтгсанд богд зонхоо баяр ихэд нэгүүлсэж өршөөн айлтгах ба гэж. За үүнээс хойш за энэ үеийл одоо Дарма Иренчин бол 34 настай байсан. Тэгээд энэ үеэс хахгуулаад богдыг таалал барьтал бол яг дэрэгдэн байсан. За таалал барьсныхан дараагаар бол богд зонхыг нирван дөр үзүүлснээр дараа бол яг тэр шашныг нь хани эзнээр бол ширээгийн залгаж суусан. Тийм учраас жалтсуу гэж хэлээд байгаа. Ялгуусны орлооч гэж. Ягаад гэхээр богд зонхыг одоо нирван дөр үзүүлч хөнгөт богд зонхыг орлооч суусан учраас бол жалтсуу Дарма Иренчин гэж хэлдэг. За ингэж бол алдарсан одоо богд зонхын шашныг бол их дэлгэрүүлсэн юм. Очтой ийм шав байна. Тэгээд энэ дээр бол гарч байгаа. За энэ ламыг саатахад их хүндлэлээр ухтах тэргүүднийг зохиосон гэж байгаа. Нөгөө Дарма Иренчиныг бол ингээд сэмбрэмтэй, бүрээ биш бүртээ сайхан хүндэтгэлтэй бол ухтаж аваад тэгээд адилхан суудалд суулгасан нь бол за хойно бол энэ лам байр гандангийн ширээний ширээнд саатахад
саатаж яшин дэх тусалсны тул бэлэг дэмбэрлийг цохоос. Бог зонхойнгийн бол тэр нэг мэдчихсэн. Одоо миний шашныг дэлгэрүүлэх дараагийн шам маань бол энэ гэж. Тэгээд тэр бэлэг дэмбэрлийг бодож их хүндэтгэл үзүүлж хутаж авсан гэж. За сүүлд нь бол дармааринч нэгэгэнд бог зонхоо баяр өөрийнхөө ингээд одоо зоогддог байсан тийм ээ. Асаадаг байсан дэр шармалгай тэргүүтэн говцсон бол хайрлаа тэгээд чи бол шашныг орлон шүү гэж ингэж тушаасан байдаг. За энэ хойно бас дармааринчны намтар гардгийн тэн дээр бас тодорхой байгаа. За эндээс яваад за энэ цагт бол одоо Арвдан хийдийн хамбад цахаа айлдаж Нялын дөрвөн аймгийн харьяат олон хуургууд ба аймаг савыг баригч мэрэгд ламнар бүгд цуглаж олон хоног болтол хурал хурж ном унших номлох сонсхуудыг үйлдвэгч. За ингээд Нялын дөрвөн аймаг гэдэг энэ газар очиод олон хуургуудаа маш их олон хоног хурал хурсан. За тэгээд тэнд их боёны чуулганыг үйлдсэн байдаг. Тэгээ энд нэг энэ Нялын дөрвөн аймаг гэдэг уул нь бол одоо ийм дөрвөн аймгийн олон хуургууд, тэгээд ардууд, ноёдууд гэдэг. Тэгээ эдгээр болохоор ингээд яг нээлж хурал хурж чаддгүй байсан байна. Эннээс өмнө бол одоо бие биентэйгээ ингээд жоохон сөргөөрчлөдөөд тэгээд хурал хурах гээд ингээд суухаараа би дээрэн суун, чи доорон суу, би ихэн тэр багна гэд бараг иймэрхүү одоо айстай зүйл болоод байсан гэж байгаа байхгүй. Тэгээд ноёдууд нь хүртэл хоорондоо юм таарамж мод. Хургууд нь бас одоо нөгөө манаахан нэлээ гэдэг ч юм уу иймэрхүү маягтай зүйлүүд нэлээ байсан. Тэгээд ингээд хоорондоо нэгдэж хурлаа хурж чадахгүй юм уу тус тустай хурлаа хурдаг байсан байж байгаа. Тэгэхээр яг энэ Бог зонхын гэгэнийг одоо морилоход бол тэр үед бол бүх лам нар ноёдууд за сүсгтнүүд хүртэл одоо ингээ олноор цуглаа. Тэгээ хурал ном нэг сайхан өргөн дэлгэр болоод олон сүсгтэн хүртэл одоо нэгдээд тэгээд ингэсэн. За энэ зүйл нь юуних вэ гэхээр энэ хуралд богд зонхын нэгүүлсэнгүй буйны хүч ба мэрэгэн аргын хүчээр бүгд тэмцэлээгүй бөгөөд дээд номын баярын хурмаар цагийн нөхч охол багч. Тэгээ энэ бол юуних вэ байсан гэхээр богд зонхын одоо тэр асрал нэгүүлсэл буйны хүч байсан. Тэгээ нөгөө талаар бол Богд зонхын одоо эрдэм номын чадал тэр мэрэгэн аргын хүчээр бол энэ олон хуургууд лам ноёд тийм ээ за ингийн сүсгтэн энэ бүгд бол ингэ цуглаж энэ хурал номыг бол сайхан дэлгэр хурсан гэж. За эннээс хойш энэ хурал бол тогтсон гэж хэлдэг. Тэгэхээр Богд зонхын олон үйлс байгаа. Ялангуяа гэтэрхи дөрвөн үйлс гэж байдаг. Тэрний нэг нь бол одоо энэ Нялын дөрвөн аймгийн хурлыг тогтоосон явдал. Тэгээд одоо энэ хурал бол яг тэр хурсан цаг хугацаанд анжил болгон заавал болдог гинэ. За ингэж бол одоо юм өнөөс хойш бол энэ Нялын тэр дөрвөн аймгийн дотор бол янз бүрийн хоорондоо үл таарах цохимжгүй байдал байхгүй болсон, алга болсон. За ингэж бол энд хурлыг тогтоосоо гэж. За тэгэд энэ үед бол одоо олон бас Бог зонхын намтар тийм ээ Жамбайрын бүчи гэдэг ламын зохиосон ийм намтар дотор бол. Тэгээ энэ үед бол одоо Бог зонхын гэгэн нэг хаан саатарч байна вэ? Тэнд ингээд сүсгтэн олон маш их цугладаг. Лам хуургууд хүртэл одлоор очиж одоо ном сонсдог байсан. Тэгээд энд нэг юм сажи нэг лам тэгж ботсон гэж байгаа байхгүй. Энэ богд зонхууд бол ингээд бусдыг өөртөө татдаг ийм авиас байна. Тэгэхээр энэ авиас нь одоо юу байна вэ? Энийг нь юу нь сурч авъя гээд. Тэгээд богд зонхын гэгэнд одоо очиж марлаа тэгээд айлтгсан гэж. Надад одоо энэ бусдыг эхэндээ хураадаг ийм увд сайрлаач ээ гээд ингэж айлтгсан. За ингээд нь энэ 182 дугаар хуудсан дээр. За богд зонхоо гэгээ юу гэж альцсан гэхээр за богд зонхоо бээр эрхэндээ хураахад өөрийн сэтгэл ном дуугаа цохилд бас түүнес гүн үдс үгүй хэмээч гэж. Тэгэхээр энэ хураагаад байгаа бусдыг ингээ эрхэндээ хураах зүйл гэдэг маань юу юм гэхээр өөрийнхөө сэтгэлийг л номтой яг нэгэн мөн чанартай болго. За энэ л үдс. Эннээс өөр үдс байхгүй. Ингээч тэгж альцсан. Тэгээд хинээсэн мэт тийм ээ. За энэ богд зонхоо бол ном ертөнц цоёрыг бол алга үздэг вэ. Шашин амтны тусыг бол маш их хийдгээ. Тэгэхэд аль хүнд юу тус болох уу гэдгийг бол богд зонхон гэгэн бол нэвтрхи мэддэг. Тэгээ яг таарсан тэрэнд нь одоо таарсан номыг номлодог. Яг тусыг нь үлддэг. Тэгээ маш их тийм сэтгэлийн таалал үүсгэдэг гэж. Амтны одоо чинхүү туслах тийм сэтгэлтэй тийм ээ. За ерөөлийн хүчээр. За
За энэ өөрийн одоо урд урд тавьсан олон ерөөлийн хүчээлүүд тэр өөрийнх нь хийж байгаа бол зүгээр ингээд нэг шамдах зүйл байхгүйгээр өөрөө бүтчихэд юм аа. Энэ бол ерөөсөө богдын өөрийнх нь эрдэм чадал гэж байгаа. Тэгээ богд зонхын үйлс их дэлгэрсэн гэдэг юм. Маш их дэлгэрсэн. Тэгээч ер нь бол богд зонхо бол өөрөө тийм их чулуун шудраг зөв сайхан сэтгэлтэй одоо номон доо тийм чигч шулуун ийм одоо эрдэмтэй лам. Тэгээд энэгээрээ өөрийнх нь үйлс бол зүгээр зөнгөөрөө бүтчихэд юм нь ингээд зөнгөөрөө бүтчихэд. Тэгээд тэр олон зүйлийг бол маш их агуу тусыг үлдсэн. Тэгээд богд зоохгүй бол энэний ерөөсөө утгыг нь юу гэж хурааж хэлсэн гэхээр өөрийнхөө сэтгэлийг номтой нийлүүл. Тэгээд номтой нэгэн мөн чанартай болгоо. Тэгэх юм бол тэрнээс илүү өвц гэж байдаг юм аа. Гэдэг энэ зүйлийг яг тэр ламд бүр онцолж тэгж альцсан баг. За ингээд энд бол одоо олон номыг ингэж олон ном сургаалыг шавнартай хайлтаад за ялангуяа нэлен оронд бол одоо шашин амтны дусыг зохиондо гэсэн 49 41 нас үдэртэй тэр намар олхоогийн зүгт марил баг гэж. За тэндээс оди гүнжил хэмээх уул юм бэлдэх аглын орон дагуу хадан хэмээх хийдэд морилж олон зүйл номлог. За ингээд энэ хийдэд ирээд тэгээд олон зүйл номыг номсон бас өөрөөр бол ялангуяа тэр гитрүүлэгч төв үзлийн дотор хоёр байгаа гитрүүлэгч төв үзэл тэгээ өөрийн үндэс төв үзэл тэгээд тэр гитрүүлэгч төв үзэл болон өөрийн үндэс төв үзлийн яг хооронд ялгаа нарийн одоо хутгийг нь мэдэх шиг юм чинхүү хүсэлт тэгээ бөөр одоо тэр диам бэслэхэд явхаасаа өмнө энэнийг бол үзүү судалсан энэ хүртэл бол үзүү судалсаар л байсан тэгээ ялангуяа энэний нарийн утгыг бол одоо олж сэжиг тасалхын чухал гэдэг тэгээ мандширийн бэслэл хийсэн байна. Мандшир гэдэг өөрийнхөө багштай ялгал өг ингэж бэслэлсэн. Тэгээд энэ үед бол шүн нэг юм зүуд зүүдэлсэн. Тэгээд тэр зүуд нь юу гэхээр хутгат нагарж байна эцэг хүүгүн тавуулаа гэж байна тийм ээ нагарж байна Ариан дэв бодта балита тэгээд чандра карди за нага боди гэд лүүжин гэд энэ тавыг бол нагарж байна эцэг хүүгүн тав гэж энэ эцэг хүүгүн тав бол ингээд октургууд саатаад тэгээд үгийн онсуудыг ялангуяа энэ юуны нагаржунагийн тэр үндэс бэлэг гэж байна. Заваш ирэв гэдэг. Тэр номын одоо утгыг бол ингээд хилцэж. Тэгээ хилцээд ялангуяа тэн дотроос бол одоо санжаажан гэдэг лам бол тийм сайхан царай зүстэй гэж байна. Их тийм хүдэр чирэг бийтэй нэлээн их том ийм нэгэн бандитаа бол ингээд картаан тийм одоо судар бариад мотортаа судар бариад тэгээд богд зунхын тэргүүн дээр тавиад ажилсан. Тэгээ ажиллахтаа юу гэж альсан гэхээр за Будда Балегд Балидагийн ёсоор бол үндэс билгийг үүсгэх юм бол нэгэн гүцэд үзэж аваарай гэдэг зүйлийг үл хэлсэн гэж. Тэгээ ингээд зүудэлсэн. Тэгээ энэ үед бол богд зунху болохоор тэр үндэс билэг буюу заваш ирэв гэдэг нэмийг яг үзэж ирсэн байна. Тэгээ ингээд зүудлээд зүудлсний маргааш нь одоо нэг лам өөрийнх нь одоо нэг шав говрог тэр Будда Балидагийн судрыг барьж ирээд богд зунхуд өргсөн. Тэгээ энэ нь бол одоо их бэлэг дэмбрэлтэй орсон гэж. Тэгээд энэ Нагаржунагийн үндэс бэлэг гэдэг ном бол тэр гитрүүлэг төв үзлийн ёсны нарийн онлуудыг гаргасан ном байх. А түүний тайлбар нь болохоор Будда Балида гэдэг тэр ном байна. За энэнийг бол санжаажин гэдэг лам зохиосон учраас зохиосон ламынхаа нэрээр Будда Балида гэж ингэж одоо нэрлсэн. Тэгээд энэ үндэс бэлэг гэдэг нь болохоор бол Бурхан Багшийн альцсан юм судар буюу тийм ээ бэлэгэрмэдний ном сургаал ялангуяа түүн дотор бол хоосон чанарын утгыг бол тайсан шиштэр. Тэгээд тэрнийхэн тайлбар болохоор тэр Будда Балида. Тэгээд энэ хоёрыг бол үзэж ингээд хооронд ялангуяа тэр тайлбарыг үзснээр бол тэр захт бол одоо шинжлэн үзснээр кичээл өгөөгөр гитрүүлэгч 183 дугаар хуудсна. За гитрүүлэгчийн үзэл онл ба хаагтхууны завсрыг барихын хэмжээ тэргүүтэнд өрдлөгөө адил өг язгуураа сургасан магад мэдл төрөөд за үнэмшлэн баримтлахын зориг туутгал бүгд эвтэрч хоосон чанарын утгад өөр зүйлээр таамжиглахын атга сэжиг үлдэгдэл өг угаас арилах болгоо гэж. За ингээд хоосон чанарыг бол яг баттай одоо мэдэж авлаа. Яг ийм таалал төрөл өг гэдэг зүйл юм. Тэгээ энэ дээр бол одоо
богд зунхан гэгэм бол хоосон чанарыг онсон гэж ингэж айлтд юм бэл. За энэ зүйлүүдийг ингээд үзэж одоо судлаа. Тэгээд хоошиж гисэн айлдах таам бол ер нь энэ хоосон чанарын тухай үзэл судлах юм бол үндэс бэлэг тэгээд түүний тайлбар усан дээр бодоо бэлэгтэй тэр гүтний заавал үзээрэй. Ингээд айлтсан гэдэг. Тэгээд одоо хүртэл энэ сургалтанд бол эдгээр яг гол судлагдхуун болоод явдаг юм. За ингээд 42 сүүдэртэй тийм ээ шар барцлын жилийн хавар зуунд 2-т за мөн дагуул хадна гэдэг кейсэнд хийдэд хоосон чанарын утгыг шинжилж баслах тэргүүтнийг альт баа гэж. Тэгээд энэнийг онж мэдээ тэгээд тэрнийг бол одоо шамнартай ном болж байгаа. За энэ үед бол ялангуяа бурхан багшийн гэгэнд бол үнэнхүү тийм одоо сүжиг төрсөн гэж байгаа байхгүй. Бурхан багш гэж энэ хоосон чанар гэдэг ийм номыг альтдаг үнэхээр гайхалтай юм аа. Тэмий эвдэршгүй ховршгүй сүжиг төрөөд за энэ үднээс юм бол яг энэ сэтгэлээр татагдаад тийм гүн нарийн шүтэн барилт ер нь бол одоо энэ хоосон чанарын тэр гол суурь шүтэн барилга юм байна гэдгийг үнэхээр одоо чинхүү мэдээд за ингээд эннийхээ үднээс бол тэр сайн номлын зүрхэн гэдэг магтаалыг зөвсөн гэж байна. Дэмбрэлт одоо гэж манайхан гэлдэг тийм ээ дэмбрэлт одоо. За энэ одоо дэмбрэлт одоо гэдэг бол бурхан багшийг хоосон чанарын үднээс одоо магтсан ийм магтаал байдаг. Тэгээ энийг бол богд зунхангийн бурхан багшид зориулж магтсан гэж хэлж байгаа. Тэгээд эннийхэн одоо гол зүйл дээр үл ер нь тэр гол утга нь утга дотор нь бол тэгээд одоо багш нар олон байлаа ч гэсэн тэр дотроос хоосон чанарын номлодог багш бол дээд юм. За бэлгүн олон байлаа ч гэсэн одоо хоосон чанарыг онсон бэлгүн бол дээд гэж гайхамшигтай юм аа гэж ингэж одоо магтсан зүйлүүд байдаг. За энэний ган зохиосон гэж. Тэгээд энэ метр бол одоо олон ном сургаалыг зохиосон байдаг. За мөн энэ үед бол мөн бурхан багшийн магтаал гавсам гэдэг магтаалыг зохиосон. За олон номыг бол зохиосон. За тэгээд энэ дээр мэгзмиг зохиосон. Яг энэ үед бол одоо мэгзмиг зохиосон гэж. За 185 дугаар утсан дор. За энэ за ингээд мэгзэм нөгөөдийг зохиоваа гэж. За энэ мэгзэм нь бол за энэ мэгзмийг бол хэн зохиосон гэхээр өөрийнхөө багш Эрендава гэдэг ламд зориул зохиосон. Тэгээд мэгзмийн зохиогоод багштай өргөсөн чинь багш нь ингээд таалалтай хүлээж аваад маш их баясаад тэгээд уншиж үзчихээд энэ бол надад тохирох зүйл бишээ. Харин богд зунху нэг бол одоо яг энэгээр магтвал сайн гэд. Тэгээд тэр мэгзмийн үгнүүдийн солисон гэж. Эхлээд бол мэгзмийг одоо яаж зохиосон гэхээр мэгмэд зэви дэрчин жангарансаг дэмми чимби бамбу жамби дудумалли жамзу сангинда ганжин хайвэ зүгжин ирэн дава шанил одоо шавлаа солбаан дав гэд. Ганжин хайвэ зүгзэн ирэн дава гэд. Багшийнхаа ирэн дава гэдэг нэрийг оруулаад. Тэгээ ирэн дава ламыг бол ирэн дава шанил одоо гэж хэлдэг байсан баг. Тэгэхээр шанил одоо шавлаа солбаан. Шанил одоогийн өлмид одоо соёрхол талбиа гэд. Ингээд цохос. Цохоогод багштай өргөхөд бол одоо багш нэг сайхан таалалтай хүлээж аваад. Тэгээд тэр хоёр үгийг өөрчилсөн гэдэг. Ганжин хайвэ зүгжин ирэн дава гэдэг үгний оронд ганжин хайвэ зүгзэн зонхоова гэж оруулсан гэж. За системэрэгдийн оройн чимэг зонхоова гэж оруулаад. Тэгээд шонил одоо гэдэг үгийн оронд мөн богд зонхын лувсан дав гэдэг нэрийг оруулсан гэж байгаа юм. Тэгээд лувсан давгийн шавлаас улбаан. Сумадэгэрдийн үлми соёрхол тагмаа гэдэг. Ийм үгийг одоо оруулаад өөрөө ажислаад ингээд буцаагаад богд зонхов дөрөгсөн гэдэг. Магтаж өргөсөн. За энэ үед нь бол одоо маншрин гэгэн байр бол ингээд олон амьтанд их тустай мэгзмиг их тустай болгохынд бол бас ажилласан гэж хэлдэг. Тийм учраас мэгзэм онцгой гэж хэлдэг байхгүй. Нэгдүгээрт бол одоо багштан зариул зөхөөцөн. Нэг ялгамжаан тэр байна. Хоёрдугаарт болохоор багш нь ажиллаад буцаага шавдан өргөсөн. За гуравт нь болохоор мандчир бурхан ажилласан. Тийм учраас бол энэ тэгээд мэгзэм дотор ч нь бол нөгөө язгуурын гурван бурханы залбираад бас давхар явчихсан. Тэгэхээр энэ бол богд зун багшигаан бол юу гэж ясан гэхээр мэгмэд зэвэ дээр чинь яраас одоо зоригдл үгийн их энэрлийн сан ариявал гэж өөрийнхөө багшийг бол ариявалтай зурлсан. За хэрүүгэн айлдлын ирэхэд манзуу шир гэж өөрийнхөө багшийг бол мандширын эрдэм мандширын одоо эрдэм чадал бүхэд багшид байгаа гэж ингэж магтсан. За гуравдах нь болохоор бол хүч чадалтны дээд нь ялангуяа шамнуусын өмгийг бол дотрол удаан зохиосон очирваа гэж. Тэгэхээр өөрийнхөө багшийг бол одоо очирваантай ялгал үү гэдэг.
ийм одоо гурван зүйлийн үүднээс магтаж тэгээ багштай соёрхол талбисан юм залбирал баг. Тэгээ энэнийг нь бол сүулт нь өөрчлөө тэр ганжин хави зүгжин эрендава гэдгийг ганжин хави зүгзэн зонхоова болгоод тэгээл усан давгийг шанил одоо шавлаас албан давгддаг байсан үгийг солиод лувсан давгийн шавлаас албан дав гэж болсон гэж хэлдэг. За тийм учраас бол мэгзэм одоо маш гүн анаста. Наана ингээ богдсон хууд одоо залбирад тавьж байгаа боловч цаанаа бол язгуурын гурван бурхан тахын залбирал альбиж байгаа маа. Тэгэхээр богдсон хуб бол язгуурын гурван бурхантай ялгалг үнэ нэг юм чанартай. За язгуурын гурван бурхан нэ чигсэн богдсон хувтай ялгал үгүй гэж. Ингиж бол одоо тайлбар дээр нь бол тийм ээ мэгзмийн тайлбар дээр авлиж байгаа. За ингээд бол мэгзмийг бол цохоосон юм дүүл байх. Тэгээ ер нь бол мэгзмийг одоо багшин эгүүзэр болгож бяцлагдаг. Гомш хийхэд бол дөрөвдөх одоо бяцлагал нь бол энэ байж байгаа шүү дээ. За ингээд мэгзмийг цохоосон үний дараагаар бол одоо тэр өөрийнх нь шавнарт ингээд номолсон баг. Ялангуяа тэр дүүлцэн давгжинцэн гэж л Янаа гэрэгч тав гэж юмцсан ламд бол одоо бас сургаал альцсан байдаг. Тэгээд энэ дээр бол энэ завсар ингээл одоо өөрийнхөө шав лам хүмүүстэй сургаал альдж байгаа. Бас тухайн үед бол нөгөө ноёдууд ном сургаал сонсох их хүсэл байсан. Богдсон хингээгэнд бол дандаа хайлтгал явуулж байсан. Тэднэрт бас зориулсан одоо хос ясны маягтай юм сургаалыг бол бас альцсан байна. Тэгээд энэ дав гэж юмцсан ламд бол одоо ерөнхийдөө тэр тухайн үеийн байдлыг бараг ингээд жоохон нэлээд шүмжилсэн маягт. Тэгэхдээ яг тухайн үед болж байсан зүйл өмнө нь ч гэсэн гарч байсан. Магадгүй хоошид гарах марч зүйлийг ч гэсэн энэ дээр бол ялгаж тэгж айлцсан юм байл. Тэгээ тэр утгыг бол энэ дээр гаргаж. Тэгээ тэр одоо шүлэглээ. Тэгээ тэрнийх нь тайлбар эднэрийн нь одоо бас айлцсан тухайн дээр гаргаж. За гол утга санаа нь юу гэхээр одоо зарим нь бол ингээд номыг бол өөрийнхөө би их ухаантай гэдэг тийм эрдэж тэгээ өөрийнхөө тэр юугаар дураар үздэг. Тэгээ дураар үзэл судлаа тэрнийх нь буруу зүрх ойлгох юм тал байна. За ингээд буруу зүрх ойлгоод тэгээд үтсэн зүйл нь яхан өөрсөнд нь одоо тийм өгөөж багтай. За ингээд буруу зүрх ойлгосноос болоод шашинд хүртэл одоо юм нөгөө бурхны намыг хооронд нь хашлуулах ийм зүйлүүд бол бий болж байна. Тийм учраас та нар одоо ном үзэхин тулд бол яг үхээр эхлээд яг иш үндснээс нь эхэлж үзье. За ялангуяа бол тэгээ энэ дээр бол нөгөө бас ном ингэж үзэх. За мөн нөгөөтэйгүр бол энэ хүн гэж хүний төрөл гэж ямар чухал юм тийм ээ. Энэ ертөнцид төрөх. Тэгээд ялангуяа одоо бидний энэ байгаа цаг хугацаа бол тийм маш сайхан бурхан ертөнцид морилно гэдэг бол ховор зүйл. А бурхан морилж ирээд номоо нуулна гэдэг бол түүнээс илүү зүйл. А тэр үед нь бид нэр төрчихөө хүний төрлийг сайхан олцоход юм одоо эрдэнэ хүмүүний биеийг олцоход тэгээд ном эрдэм үзэхгүйгээр зүгээр ертөнцийн нэг юм амьдралаар урсгалаар яваад ингээд цагийг нөхцөх юм бол хайрын зүйл болно. Ялангуяа энэ хүний нас гэдэг чинь охрон хүн байдаг. Одоо мөнх ус маш хурдан эвдэрдэг хизээ мэддэг. Би заавал одоо тэтгэрнэ гэж өх тийм зүйл бол байхгүй ээ. Мөнх ус шүү гэдэг. Ийм зүйлийг хэлээ. Тэгээд тийм учраас жоохон ном үзээ. Тэгээд ном үзэхдээ хүүхдийн тоглоом шиг тийм биш байгаарэ гэж байгаа юм. Хүүхдийн тоглоом шиг биш. А бид нэр яг сайхан үед бол ингээ алгуурл суугаад тэгээд яг өх болох дээр одоо бид нэр ингээ хин нэгнээс аврал хүртэл ирдэг шүү дээ. А эн чинь бол одоо зүгээр жир үед бол төлөх ёстой албах хүчээрээ төлөхгүй байж байгаа. Тэгээ сүүлд нь бүр торгуул мургуулдаан тула хааны засаг цаас хүртэлтэй тулаад ингэж одоо нэг албан хүчээр хийх тэгээ адил болж байна. Харин өрдөд ухаантай хүмүүс үл ядг өгөхөөр өрдөд номыг үздэг юм. Зүгээр суудаг юм. Цагийг зөв өнгөрөөд ингэж үдсээр бол одоо амар амгалантай аз жаргалтайгаар ингэж хүний насыг илээдэг гэсэн ийм утга санааг бол энэ дээр альтчих. За тэгэхээр ном үзэхэд бол хамгийн чухал юм юу гэхээр чөлөө өчрөлт энэ хүмүүний биеийг олсон энэ хэрэг санж. Тэгээ хоёрдугаарт мөнх ус гэдэг юм ийм санж. Тэгэх юм бол нэг ийм гурван одоо ач тус байна гэж байгаа. Нэгдүгээрт бол энэнийг санснаар бол эхлээд ном бүтээе гэдэг ийм дур сонирхол хүсэл төрдөг юм аа гэж. За завсарт нь бол бүтээж байгаа номоо орхихгүй
буугаар бууруулахгүй ийм шалтгаан болдог юм. За эцэст нь болохоор юм бол өөрийн хийж байгаа зүйлээ туйлд нь хүрэх ийм одоо чухал анстай юм шүү гэд энэ зүйлүүдийг энд ярилж. За тэгээд энэний одоо гол зүйлийг тэр энэ ертөнцийн мөн чанарыг санаж магад гарах хүн сэтгэлийг төрүүлэх. Тэгээд бодсдгэл хоосон чанарын үзэл энд одоо дөлдөөдөж энийг онох нь бол одоо их чухал гэсэн ийм санаануудыг хэлээд тэгээд ном үзэхдээ хураах хариусахын тэр аргыг нь олж үзээрэй гэсэн тийм санааг бас альцсан байна. Тэгээд аргыг нь олж үзнэ гэхээр бид нар бол нөгөө буян жаахан дараа уучраас ийм гүн гүнзгий утгатай номыг үзэх гэхээр ухаан хүрэхгүй ингээд нэг сэтгэл мохтог нэг ийм зүйл байна. Тийм болохоор эхлээд юу яа? Нүглийг ариусгах буяны хураах тийм үйл чанд. А тэгээд нүгэл хилэн цайралаад буян хураагаад ирэх юм бол ном үзэх гэхэд ухаан ч сайжирна. Ингээд дур хүсэл төрдөг болно. За энэнийг ингэж инлүү орохын тулд бол яах вэ гэхээр багшаар хөтлүүлээрэй гэж байгаа. Сайн багшийг олоод тэгээд эрдэм чадалтай тэр багшаа санджилж байгаа зөв багшийг олоод ингээд багшийг олоод тэгээд хураах ариусгах шамдаад ингээд ном үзэх юм бол нэгдүгээрт бол үдсэн ном чин сэтгэл буухад хялбар байна гэж байгаа хэрэг. За хоёрдугаарт болохоор тэр өөрийн үзэж байгаа номоо улам ингээд ойлгоод ухаан сайжраад байдаг юм аа. Дэвжин дээшлээд байдаг юм. За гуравт нь бол тэр алсын залгамж нь их сайн байдаг юм аа гэж. Алс гэтийнх нь одоо залгамж нь их сайн байдаг. Ер нь бол үр өгөөж үрдэн нь бол их юм онцгой байдаг юм шүү. Зүгээр нэг ингээд одоо өөрийнхөө дураар ном утснаас бол энэ хавьгүй өөр зүйл шүү гэдэг юм зөвлөдгийг энэ дээр энэ тэр зүлдэн давг жанцсан гэдэг ламад айлтдаг. Тэгээд ингэж одоо ном үзэх юм бол чухлаа. За үүний зэрэгцээгээр сайн сайхан залбир, ерөөл сайн тавиарай. Тэгээд ерөөл гэдэг чинь бол тэднэрийн чинь бас нэг дагалдах юм чухал зүйл шүү. Ерөөлийн хүчээр их олон зүйл хүчтэй ингэж одоо бурхан багш айлцсан. Энэ зүйлийг бол эднэр дээр ингэж номолж байна даа. За тэгээд хойшоогоо яваад бас тухайн үед энэ давг жанцсан хаан гэдэг хүн заллага альтгсан. Тэгээ энэ заллагын хариуд нь богдсон хобл өөрөө уулзаж амжаагүй. Зүгээр сургаал ийм одоо сургаал альтсан шүлэг илгээсэн. Тэгээ энэ дээр бол одоо тэр гол утга нь юу гэхээр төрийг өдөрдөж ард түмнийг амар байлгана гэдэг бол өөрөө эхлээд номын ухааныг судлах тэр чухал байдгийг шүү гэж. Өөрөө эхлээд номын ухааныг судлах чухал байдгийг шүү. Тэгээд одоо номгүйгээр төрийг удирдах ямар сөрөг талтай байдгийг, ном үзээд төр ард түмнээ удирдах ямар одоо ач тустай байдгийг гэдэг ийм санаануудыг бол яг номын эсний дугуй ингэж айлтсан байна. Тэгээд эртний одоо хаадууд бол зүгээр нэг ингээд эндүрлгүй оюуны хүч төгссөн тул гэж байгаа хэрэг. Тэр эртний хаадууд бол номын эсний дагуугаар ингэж шашин төрө өвдөрддөг байсан. Тийм учраас бол одоо тэр ард иргэдэг бол бас амар жамар байлах ийм ном чаадууд бол зөндөө байсан. Тэрэн шиг одоо ч гэсэн ингэж өдөрдөхөд бол одоо ард түмнийг амар байлах ийм зүйл бол биш үү гэдэг ийм хэлсэн. За ингээд энэ хаанд бол ингэж цахаа зана илгээсэн байдаг. Мөн тэр цахаа бомбо афган дав гэдэг одоо өөрийнхөө шавьд хүртэл бас цахаа илгээжсэн. Тэгээд энэ дээр ялангуяа тэр афган давхт бол за Умавалаамд бас хариу цахаа илгээжсэн байна. Тэгээд Умавалаам болохоор одоо хамын оронд очсон байна. Тэгээд Умавалаамд бол цахаа илгээхтэй юм бол өөрөө тэнд болж байгаа үйл явдлаа хэлж байгаа байхгүй. Яг одоо тэр Нярлын орон, за тэр Дагуулаадан гэдэг хийд, за тэргээр ингээд одоо номлоод бяцлал бүтээл хийгээ, тэр судалгаа шинжилгээ хийгээд ингээд явж байгаа үе. Тэгээд өмнө нь ч гэсэн одоо байсан үеүүд энэ Умавалаамд бол тийм цахаа болгож бол бас нэг айлтгал өргөсөн. Тэгээ энэ дотор нь бол одоо номыг үзэхэд бол ийм чухал зүйл байл шүү гэдэг юмнуудыг бол ингэж айлтгсан гэж байна. За тэгээд энэ үед тэр афган дав гэдэг нь бол одоо мөрийн гурван мөрхөн гэдэг номыг номлсон юм билээ. Тэгээ энэ афган дав болохоор нэг хуургийн аймгийг байгуулад нэг газар хурал дэглэсэн байна. Тэгээд тэнд одоо хурал дэглээ тэр афган дав богдсон хингээнд та одоо морилж бидэнд энэ хурлын дэгжээгийг шинээр тогтоож өгөөч гэсэн. Тэгээ тэрэнд нь бол өөрөө очиж амжаагүй учраас
сургаал ийм цахаа илгээс. За үүний дараагаар бол энэ мөрийн гурван эрхэм гэдгийг Афган дав гэдэг тэр ламад бол номлосон баг. Тэгэхээр энэ цахаа бомбо Афган дав гэдэг мань бол нэг дараа төрөл нь бол одоо Монгол оронд Ламингегений анх дугаар дүр болж мэндэлсэн шүү дээ. Тэгэхээр Ламингегений одоо төвдөд дотторсон дүрийнх нь нэг нь бол энэ Афган дав гэдэг лам. Тэгээ мөрийн гурван эрхмийг одоо айлдаа. Тэгээ хамгийн сүүлд нь бол ингэж байдаг. Аяа тэр мэд мөрийн гурван эрхэм гурван зүйлийн аливаа үнсийг жухмаар мэдсэн цагт аглагд сууж хүчит хичээнгүүг төрүүлээд аштин хэрэгнээ хэрэгэд түргэнэн бүтээгтэн хөвгүүдэгч. За энэ дээр бол хөвүмэн. Тэгэхээр хөвүмэн гэдэг маань бол энэ яг тэр үед бол Афган давууд одоо хэлж байгаа. А гэхдээ энэ Афган давууд хэлж байгаа бол өвч хожмын шамнарт нийтд нь бол бас айлцсан гэж. За багш нар бол бас тэгэ тайлбарлаж байна. Тэгэхээр мөрөн гурван эрхэн гэдэг маань ийм гурван зүйлийг л голж айлцсан юм байна л. Нэгдүгээр тул энэ магад гарах хүн сэтгэл. Тэмээ орчлонгийн юмсоос жоохон татгалз. Тэгээд нэг гэгэрлийн гэгэрэ ном үзье гэсэн ийм санаа төрүүл. Нэгтгэн юм. Хоёрдох нь болохоор бодис сэтгэлгч. Хамаг амтанд одоо яг туслах хамгийн эрхэм зүйл юу юм гэхээр бодис сэтгэл юм байна. За бодис сэтгэл одоо дангаараан байснараа бол бас энэ ялангуяа тэр мунхгийн харамхуун ёзор гэдэг юм л таслахгүй. Тэгэхээр тэрнийг таслахад юу хэрэгтэй вэ гэхээр хурц илд хэрэгтэй адил хоосон чанарын үзэл хэрэгтэй. Тийм учраас бол одоо энэ гурвыг бол яг уруулангийн ингэж үзэл судалж онж мэдэх хэрэгтэй гэсэн ийм зүйлийг бол энэ дээр гаргасан байдаг. Тэгээ энэнийг бол багш нар их тийм онцоо чухалчилж айлддаг да. За ингээд тэгээ мөн одоо энэ дотор бол бас олон тэр тэгэхээр энэ 5 дугаар бүлэг дотор юу хэлж яах вэ гэхээр ер нь бол их хвчлэн ингээд тэр лам нар за шам нартаа мөн ноёдуудад хүртэл одоо ном номлж ард иргэдэд хүртэл одоо сургаал альдчихсан тухай энэ сургаалууд нь завсарт нь ингэж орулсан байна. Тэгээ энэ дээр нэг Монголын нэг хаанд гэж байгаа. Нэгэн хаанд мөн одоо цахиад альдсан байдаг. Гэхдээ энэ дээр нэр нь тийм тодорхойгүй юм байл. За энэ 221 дугаар хуудсан. Бас нэгэн зовсар Монголын хааны хөвгөнд хайрлсан бичгэн гэж байгаа. Умсаа амглан болтугай гэдэг ингэж альдсан. За энэнийг дараагийн тайлбар дээр үргэлжлүүлье да. За анги өнөөдрийнх болё доо. Тэгээ энэ альцсан сургаал эднэр ингээ бас сайхан уншвал их л чухал зүйлүүд байна. Дагиж энэ сайгүйг яваад э дандан давааг нь лоон дандан чагтар жибцэн давсан давгаа э дамбин юм бойрон дуу салж шоу. Хасан байцхан аа та бүхэндээ өдрийн мэнд хүргэе. За бүгдөө эхлээд богцоохон хаан хамтрын өмнө мэгцмээ авшия. Мэг мэдзи бидэр чимжаараа сайдэн мэ жэмбэ бомбоо жэмбэ яндуу думмалаа яндуу замэн доган жамаа. Лобсанда үе жавлаа залбаанда мэг мэдзи бидэр чимжаараа сайдэн мэ жэмбэ бомбоо жэмбэ яндуу думмалаа Ancak haybi çıktın doğan dozanlar bir yana doğan da mekmetse bir Bumbu cembe yağdı tamalle cemde sanlen da Ancak haybi çıktın doğan dozanlar Şallah solban be Ya Şimdi basına gel titik uygulaydık Tam olsun çıksan богц зунхыг шүтгээд за ном нэгийг үз тэр нь бол бадмирын дэргийг үз гэж хэлдэг. Тийм одоо бас багш нарын аль дээр байна шүү. Тэгэхээр яхахгүй нь одоо энэ богц зунхын ингээгэний эрдэм чадал нь их онцгой юм аа.
За ингээд 221 дугаар авсан. 221 дугаар. 5 дугаар бүлгэл явж байгаа. 5 дугаар бүлэг дээр бол одоо их олон зүйл гарч байна да. За энэ 221 дугаар хуудаснд нэг. За бас нэгэн завсар Монголын хааны хөвгөнд хайрлсан бичгэн гэж. За тэгээ энд бол нөгөө гясалгал бүтээл хийх тийм ээ өөрөө гясалгал бүтээлийг хийх. Гясалгал бүтээл хийгээд онлайн эрдэмийг одоо их онцгой олсон. Тэгээ өнөө зэрэгцээг олон хийдүүдэд ингэж мөрлөөл шамнартаа ном номлч. За тухайн үеийн одоо нутаг орны хаадууд, ноёдууд ч гэсэн бүгд зунхын гээгэнд альтахад зургаал ном сонсох юм чинь хөөсөлтэй байсан. Тэгээд ингээд захаа бичиг илгээж ирсэн. Ийм зүйлүүд олон байх. Тэгээд тэрэнд бол ер нь яг өөрөө бол ингэж явж амжаагүй юм шиг байна. Дандаа одоо хариу зургаал шүлэг илгээсэн байдаг. Тэгээд энэ дотор ч гэсэн одоо бас Монголын хаадаас тэнд захаа хайлтгсан болов. Тийм үднээс одоо энэ хариу болгоод тэгээ бас нэгэн завсар гэж байгаа байхгүй. Монголын хааны хөвгөнд хайрлсан бичиг. Тэр Монголын хааны хөвгөнд хайрлсан бичиг гэхээр одоо тэнд очиж мөргсөн үү? Үгүй бол айлтгал тийм ээ заллаг айлтгсан үү? Тэгээ ийм үднээс бол одоо энэ хөвгөнд хайрлсан одоо бичиг ингэж хайрлсан байна. Тэгээд энэ бол нэр нь тодорхойгүй байна. Монголын хаан хөвгөнд гэж. Тэр нь богд сонховтой бол одоо монголчууд тухайн үед бас холбоотой гэдэг. Жишээлбэл Тоон Дөмөр хаан гэхэд чинь Тоон Дөмөр хаан дээр Гармаава Орилбидэрч тийм ээ. Гармаава ёсны одоо Орилбидэрчийг залж явж байхдаа буцхтаа богд сонхын мэндэлсэн тэр сонгины хаан гэдэг газраа дайраа тэгээд тэнд ирээд богд сонхын гэгэнд бол гэж 3 настай багт гинэн самар хүрэлттэй ирсэн гэж гинэн самар. Тэгээд нэрийн бол гунганы боо гэж одоо хайрсан. Тэгээд тэр бол тоохон томраа тэр Рамава орон бидэрчийг өөрийнхөө одоо улсад улзаалж явж ирсэн юм уу байх. За сүүлд ч гэсэн Алтан хаан, Түмдийн Алтан хаан бай тийм ээ. Алтан хааны хочин буюу зориулаад 3 дугаар далаалмыг чиж одоо бас хойдхыг хайлтгуулах үед 3 дугаар далаалам яг богд зонхын мэндэлсэн тэр газар ирээд тэгээд тэнд одоо аль биесээр хуралдах тоо гэдэг юм зарлиг гаргаад зарлиг одоо хайлтаа тэгээд тэрний дагуугаар аль биес нь одоо хурал эхэлсэн. Тэгээд нилэн одоо гомбом хийдэг барих улам одоо хурлын өргөжүүлэх ийм ажил бол 3 дугаар далаалын зарлигаар болсон гэж. А тэгэхээр ингээд монголчуудаа бас холбоотой юм. За тэгээд энэ Монголын хан хөвгөнд хайрлсан бичиг гэж байгаа. За энэ дээр сайн амгалан болтугай, өвлөмж бусдыг туслах ариун санаагаар биеийн зогцсон үсгэлнтэй гой бүү за. Өнг мэрэлсэн говцтар чимэг тийм бус. Яг хоо энэ бас их сонирхолтой юм болоо гэж одоо би зөвхөн тав хүнд ярьж байгаа. Тэгээд энэ дээр бол энэ богнохон хэмжээний сургаал шүлэг хайрсан. Тэгээд энэ дээр гол утга санааны юу гэсэн гэхээр сэтгэлгээний хувьд бусдад туслах санаатай байх юм бол тэр л одоо бие махбодийн чинь өөрөө юм чинь чимэг шүү тэрнээс их гоёган гонц өмсөхтэй гол биш гэсэн. За тэр бүл чимэг болж чадахгүй. За тэгээд сонсоос одоо чихэнд сонсголтой сайн амлалыг одоо сонсох юм бол тэр бол одоо хамгийн үцсэглэнтэй тэрнээс алтан сүх бидний зөөр гэдэг бол тийм их одоо юутай зүйл биш ээ. Үцгэлнтэй зүйл биш ээ. За тэгээ өглөг гэчингүүд одоо гар сунгаж байх юм бол тэр үл үцгэлнтэй. За өнөд хонхот буувчаар бол тийм биш ээ. Тийм ээ алтан мөнгө эрдэнсийг одоо нэг зүүснэр бол яг тийм үцгэлнтэй биш. Тэгээ төвчтэй хэлэх юм бол энэ тийм ээ ард иргэдтэй туслая гэсэн чинь хүү тийм ариун санаагаар тэгээ номын ясаар төр улсаанд идэх юм бол тэр л жинхэнэ одоо хан хөвгөөний эрдэм чадлын эцэм хамтны одоо жинхэнэ ялгуу хан төрийг барих улс орноо хөгжүүлэх юм дээд өндөр заяа гоё юм буян юм шүү гэсэн ийм утга санааг бол энэ дээр хэлж байгаа.
Тэгээд тухайн одоо хаанаа ингээд сайхан бас магтаа эрдэмч чадлыг нь бас нэг юм ингээд хүндэтгээд тэгээд хажуугаар нь бас хос ёсны сургаалыг бол одоо ингээд хамттан дэлгэрүүлүүлэх сайн гэсэн утга санаа гэж. Ер нь бол монголчууд ч хос ёсны сургаалтаа байсан. Ялангуяа одоо Яваан гүрний хаан Ховлийн хаан бол хос ёсны сургаал номыг үүнийг дэлгэрүүлсэн. Төгтийн саж вендэд гунгааж анцсан одоо залаад саж гүндэд гунгааж анцсан бол Годон хаан залж хөхнөхт уулцсан байдаг. Тэгтэн нь бол өөрийнх нь одоо үйлдэв. Өөрийнх нь одоо үйлдэв Павглам. Павглам бол одоо саж гүндэд гунгааж анцсан Павгламыг дагуулж ирсэн. Тэгээд түүнээс хойш бол одоо барилдлага тогтсон. Тэгээд хожим Ховлийн хаан Павгламыг төрийн багшаар залсан, дөрвөлжин үсгийг зохиолгосон. За ингээд дөрвөлжин үсгийг хүртэл одоо хэрглэж ирсэн үсэг бичиг зохиолсон байдаг. Тэгээд энэ үеэс бол хос ёсны сургаал их дэлгэрсэн. Ховлийн хааны тэр одоо төрийн цааз болж байсан. Арам буянд номын цагаан төөх гэж. Тэр бол хос ёсны одоо сургаал дээр тулгуурлсан бараг хууль байсан баг. За тэгээд энэ богд зонхувч гэсэн одоо энэ хос ёсны сургаал хос хоёр ёсны гэж байгаа. Хоёр гэдэг мань хос номын ёс, төрийн ёс хоёрыг одоо тэр мэдлэр бол тэгээд ариун санаагаар бол одоо төр улсаа өдр дараа. Тэгээд асрал нэг үлсрээр ард иргэдэн одоо алагчл үг номоор тэхэн альж төрд бол одоо байдгийн шүү. Ингэх юм бол одоо алтан наран окторгоогоос хизээ унах хүртэл агуу төр нь төдий хүртэл шинийн сарам мэт дүгрэглэн дийлгэрэн оршихултгаа гэв. За ингэж сургаал айлдаа тэгээд бас ерөөл тайлбиж. Ингээ Монголын нэгэн хан хүүгэнд бол бас цэгтэл илгээсэн тухай. Энэ дээр гарчих. За энэ мэтээр ингээд ном сургаал айлдаа тэгээд бас үүний завсар заагаар бол өөрийнхөө багш Умааваламтай бас багш Эрендаваламтай хоёулаа бол одоо бас тэр Боромдон мингиргийн байгуулсан Араадан хийдэд очиж мөрөгсөн. Тэгээд түүнээс гараад одоо олон номыг бол бие биендээ айлцсан. За ингээд бяцлал үтээлд бол суусан байдаг. Тэгээд ялангуяа одоо энд бол Их Бадмирын зэргийг зохиосон тухай гарч байгаа. Тэгээд Их Бадмирын зэргийг бол зохиохоос өмнө судар тарны номуудыг их судлаад за ганжуур данжуур тэргүүтнийг ч гэсэн их олон судалсан. За ингээд тэр Араадан хейд гэж байх. Араадан хейд. Араадан хейд гэдэг бол одоо Жовуучи Балдан Адишагийн шав Боромдон Божилбин Жуна гэдэг ламын байгуулсан хейд. Тэгээд тэр Араадан хейдэд очиж одоо тэнчэн нэгэн сар болтлол бяцлал залбирлыг үйлдсэн баг. Тэгээд тэр хийдэд болохоор тэр Араадангийн дээд сүм Гомбоогон гэж ийм одоо сүмд Жовуужи Балдан Адишагийн тэргүүнээ хивээсэн ийм их дүр байдаг юм байна. Тэгээд энэний өмнө бол одоо олон хоногийг бол олон хоног бол залбирсан. Тэгээд ингэж залбирснаар бол Бурхан багшаас ахгуулаад одоо намхааж ялцсан ламад хүртэл бүх дамжилгын багш нар бол ингээд яг бодтойгоор илт үтсэн гэж байгаа. Тэгээ энэ Бурхан багшийг одоо ном номлоо түүнээс хойш тэр сургаал номынх нь утга агуулгыг Манчрин гэгэнээр дамжаад Нагаржуна тэргүүднээр дамжсан нэг ийм дамжлаг баг. А нөгөө нэг дамжилга нь болохоор Бурхан багшаас Майдрингийнээс Асангаа гээд тэгээ ингээд дамжсан бас нэг юм дамжлаг баг. Ийм хоёр дамжлаг гэсэн баг. Тэгээ тэр Манзуушраар дамжсан Манзуушр Нагаржуна тэргүүднэр дамжсан дамжлагыг бол гүн үзлийн дамжлаг гээд. А нөгөө Майдрингийн Асангаагаар дамжсан одоо дамжлагыг бол агуу их явдлын дамжлаг гэж. Тэгээ энэ хоёр дамжлага маань ингэж одоо хоёулаа явсаар байгаа. Тэгээ тэр дамжлага гэхээр тэр яг увцыг ингээд дамжуулаад Бурхан багшаас дараа нэг хин авсан тийм ээ. Тэрний дараагаар ингээд за Нагаржуна тэгээ Нагаржунагаас дараад нь
Ариан дэв. Тэгээ балдан даваа тав гэдэг ч юм уу. Ингээд доош нь дамжиж зарваад явсараад нам хаажан цанлам дээр арчих. За мөн нөгөөх нь болохоор бас одоо Бурхан багшаас Майдрингийн тэгээ Майдрингийнээс Асанга тэргүүднэр ингээд дамжиж явсараад тэгээ тэр хоёр дамжлах чинь ингээд хоёулаа явсараад жовж балдан гэдэг шээ. Хоёулынгийн тэр дамжлагыг авсан гэдэг. Тэгээ нэгдэж байгаа. Жовж балдан гэдэг нэшээ тэр нэгдэж. Тэгэхээр тэр дамжилгын лам нарыг яг энэ одоо жовжигийн хөргийн өмнө бол ингэж олон хоног залбирснаар тэд нэр яг нэгд нэгэнгүй ингээд бодтойгоор илтэд үтсэн. Тэгээ ингэж үтснээрэн бол за энэ бодмрийн зэргийг зохиоход энэ дамжлаг бол бурхан багшаас нааш тасраагүй гэдэг нэгдүгээр тэлдэг. Тэгээ хоёрдугаарт бол одоо яг тэрний баттагчих. За ингэж одоо илттэй үтсэн. Ялангуяа бол жовж балдан адиша бурамдан бо Жэлбэн жуна, за бодоова, шаарава тэргүүтэй энэ гадамбын гэсны лам нарыг бол нэгэн сар болтол бол яг ингээд илтэд бодтой үтсэн. За ингэж одоо хайрлаж бол их адс чанлаг бошин гэсэн. Тэгээ сүүлд нь бол одоо тэр бүгд биевиндэн шингээд ялангуяа жовж балдан адишад бүгд шингээд тэгээд жовж балдан адиша бэр бол богзонхын дэргүн дээр ингэж мутраанд хальбат гэж байгаа. За шашин дагуу их үлийг их үлдээд бодийг бүтээж бүтээх ба амтны тусыг үлдхийн нөхрийг би үлдсүгэ хэмээн айлдаад үл үзэгдэх болсон тэргүүтэн гайхамшиг тэмдэг олон болов гэж. За ийм одоо олон тэмдгийг бол шинж тэмдэг бол илэрч төвнийг бол яг бодтой үтсэн. За ингээд эндээс үндсэлээд Бодмрийн зэргийн үндсэн лам нарын залбирал гэдэг ийм залбиралыг зохиосон. Тэгээд энэ шинчг гоожид буюу одоо Бодмрийн зэргийн залбирал шинчг гоожид гэдэг их хэл зохиосон баг. За үүний дараагаар одоо Бодмрийн зэргийг бол цохоох ийм санаа шулуудаад тэгээд Бодмрийн зэргийг зохиосон. За ингэж одоо Бодмрийн зэргийг бол за энэ үеэс гэж байна. Энэ үеийн үрдээс Ог хэлмэрч, Ог левгийн ширүү гэдээ байдаг тийм ээ. Ламын байгуулсан Сампуу хөдийн лам, Гончиг жүлтэм, за Жад үлдсэнний хийдин Сүлбүүгийн ширээний лам, Гончиг балсан, эхнийх нь Гончиг жүлтэм шүү. Дараагийнх нь Гончиг балсан лам тэргүүтэн төвдийн лам нар мэрэгд олнууд бэр хідэнтэй дуртхан алтгсан гэж байна. За ингэдэд одоо та энэ Бадмирын зэрэг гэдэг номыг зохиож байгаа цохоогооч ээ гэд олонтой ингээд дуртхан айлтгав. За юуны үед бол их хэлмэрч жавчиг болсон бээр бол их шамдлаар айлтгаж айлтгсан ба жовжи адишагийнгийн ацлах тэргүүдэн дээр их сайн тэмдгүүд нийсний тулгаж. За ингээд одоо тэр дээр жовжи балдан адиша тэргүүдэн олон бурхан багшаас ахгуула бүх дамжлагын багш нарыг одоо ингээд ацсалсан. За энэ шинж тэмдэг бол өөрт нь яг мэдрэгдэж бодтой үзэгц. За нөгөөтэйгөр бол одоо тэнд байсан тухайн үеийнхэн эрдэмтэй лам нар ч гэсэн богзонхын гэгэнд одоо айлтгаж байгаа. За ингээд айлтгаад энэ дээр бол одоо юм юмдны сайхан тохроо шинж бэлэг тэмдэг бүрдсэн. Бүрдсэний тул за их Бодмрийн зэргийг цохоо хэмээн айлтгаад гэж байгаа. За ингээд Бодмрийн зэргийг цохоё хэмээн айлтгаад. За манлаа номлол бүгдийн онсны хурангу их тэрэгтэн нагарч байна ба Төрвөл үгүй багш хоёрын мөрийн зарчимд гурван дэрлэгтний мөрийн үднэс сая хувьтны бурхны хутгт өдөртхийн ёсыг дэлгэрэнгүүд номлсон зэрэг мөрийн зэрэг их Бодмрийн зэргийг цохон үлд бай гэдэг. За ингээд Бодмрийн зэргийг цохоочих. Энэ бол одоо 46-аас өдөрт 1402 онд их Бодмрийн зэргийг цохосон. За тэгээ энэ Бодмрийн зэрэг бол ерөөсөө ариун ном үлдхийг хүсэж төгс хувьтнд бол ганц нүд мэт гурван төрлөктний монхын харанхуйг арилгадаг цорын ганц нарам мэт гайхамшигтад алдаршин отоо хүртэл дэлгэрсэ байгаа нь нэ гэж. Тэгээд энэ одоо Бодмрийн зэргийг бол ингэж зохиосон. Тэгээд Бодмрийн зэрэг болохоор бол ерөөсөн нэгэн одоо бодгалыг бурхан болохын үгт нэгэн бодгалыг нэгэн суудлаар хэрэгж. Энэ насан дан одоо гэгэрэлд хүрэх тэр арга зам шат дамжлага тийм ээ ялангуяа ухааны одоо ингээд дэвшлиг бол нарийн зүг тогтолтойгоор маш нарийн боловсруулаад ийм сургалтын нарийн одоо аргаар ингэж зохиосон ном бол их Бодмрийн зэрэг. За ингээд энэ их Бодмрийн зэргийг бол ингэж зохиосон. Тэгээ энэ бол алдартай бүтээл л дээ. Одоо богд зунхын хамгийн алдартай бүтээл шүү дээ.
зүгээр олон алдартай бүтээл бий. Тэрнийх нь одоо нийтд ингээ үздэг, яг үзэн судалдаг энэ бүтээл нь бол. Тэгээ бодмирийн зэргийн одоо тэр эхэн дээр нь бол бодмирийн зэргийн дөрвөн эрдэм гэж байна. Тэгээ тэн дээр юм бол одоо богзонх ингээ яг энэ бодмирийг үздэх юм, бодмирийн зэргийг үздэх юм ач тусыг тэр дөрвөн эрдмээр гаргасан байдаг. А нэгдүгээрт бол ерөөсөн бурхан бүгдийн дам тамжид галмад дуу давгийн чиг агч. Бурхан бүгд үгүй шашин бүгдийг бол хоолно гашлахгүй эрдэм юм аа. Гашлуулахгүйгээр онохын эрдэм гэж байна. Ийм одоо эрдэмтэй бодмирийн зэрэг. Ягаад гэхээр одоо гөлгөн баг гөлгөн тийм ээ. За судрын ёс, тарины ёс гэдэг юм уу, өгүүл дөрвөн тогтсон заалж гэдэг юм уу. Ингээд тус тустай мэд байгаа боловч энэ бол бие биенээс анти сундаа зүйл бол биш ээ. Нэг нь нөгөөгийнхөө одоо төшиг толгуур нь тийм ээ. Нэг нь нөгөөгийнхөө бол одоо нэг нь нэгнийхэн бол нөхдөг. Ингээд цаад одоо үндсэн нь бол нэг юм аа. Тэгэхээр энэ шашин бүгдийг бол нэг юм гэж ойлгох хэрэгтэй. Баг гүлгэн гэдэг бол их гүлгэний одоо суурь нэ. За судрын ёс гэдэг бол тарины ёсны одоо анхан суралцах ёстой энэ мөрөө мөө гэдэг энэ зүйлүүдийг бүгдөөрөнгөө их сайхан тодорхой гаргаж. Тэгээд тэр шашныг бол хооронд нь хашлахгүй онох. Бодмирийн зэргийг үзснээр бол за ер нь бол олон янзын номлог сургаал байлаа гэхэд санаа гэгэрэлтэл хөтөлдөг юм байна гэдэг энэ нэг зөв ойлголтыг авах. За тэгээд нэг ийм эрдэм байна. За дөрвөн эрдэм байна. За мөн одоо сүмрөв тамжид дамагдв чирмэн чи багч. Эрхэм зэрлэг бүгдийг өвцөн дургуулна гэж. За ер нь бол буддийн ном сургаалыг үзэж гэгэрх гэж байгаа хүмүүс бол анжуур данжуур тэргүүтэй энэ яг эрхэм зэрлэг тааллын тайлбаруудыг үзэж судлах хэрэгтэй. Тэгтэл одоо хүний нас охор тийм ээ тэр сургаалууч нь өөрөө маш их анжуур их 108 бат байна тийм ээ данжуур 226. За ингээл энэ дээр одоо нэмэгдээ 40 олон тайлбарсэлт үзэндээ олон юм. Тэгэхээр энэнийг нэгэн хүний насанд одоо үзээд бүгдийг үзээд бол дуусгах нь гэхэд бол арай одоо нас хүрэлцэхгүй юм зөв л байна. Тэгэхээр энэ номын утгыг яг утгыг нь ястаа ингээд шижралтыг нь шимээд тунгаагаад тэгэд гол утгыг нь номсон ном бол энэ бодмирийн зэрэг гэж байгаа. За гих мэтэр ийм дөрвөн эрдэмтэй гэд тэгэд энэ хүнийг оюун ухааныхын төвшнгөөр баг дунд их төрлөгтөн гэж ангилаад тэгээ тэрнийхэн дагуугаар ингээд дээш дээш нь одоо боловсруулж оюуныг хөгжүүлж явсаар хамгийн эцэст нь бол тэр төгсгэгэрэлд нэгэн суудл дээр төгсгэгэрэлд хүргэх ийм гол утс бол энэ бодмирийн зэрэг гэж. За ингэж бол энэ дээр одоо альцсан байдаг. Тэгээд бодмирийн зэргийн утга санаач гисэн яг ингээд үзэхээр бол энэ бүгд бол байж байгаа. Бодмирийнхэн зэргийн ихэн дээр ч гэсэн бас альцсан байна. За ингээд бодмирийн зэргийг зохиосны дараа гарвал мансшир урхан богзунхын гэгэнээс айлт асуусан байдаг. За одоо наад бодмирийн зэрэг дотор тийм ээ зохиосон бодмирийн зэрэг гэдэг нэм дотор чинь магадрахын санаа бод сэтгэл хоосон чандрын үзэл яг гуруула байна уу гэж харах асуусан гэж. Тэгтэн нь бол за энд бол одоо мөрийн гурван зүйл тийм ээ бол товчийн төдий байгаа. Товч. За гол утгыг нь бол ингээд гаргасан. За ялангуяа бол би гурван төрлөختний мөрийн зэрэг дээр тулгуурлаад их тайлбар хийсэн. Тэгээд тэр одоо гол суурь нь юу юм гэхээр юм бол жавжи балдан гэдэг шиг энэ зохиосон бодмирийн зүйл. За энэ юм аа гол үйлс нь болохоор юм бол тэр илт онхын жимгийн одоо үйлс энэ дээр бол тулгуурлаж бол энэ номоо зохиосоо. Тэгэхээр энэ таны айлдж байгаа магад гарах бод сэтгэл хоосон чанарын үзлийн одоо утга санаа бол энэ дотор бүгд орсон байгаа гэж ингэж айлдсан гэж хэлдэг. За ингээд тэгээд мандшир урхантай одоо ингээд нарийн ягт олон айлдэлцсэн бүгд ч байгаа байхгүй. Тэргүүтээ одоо нарийн гол ансууд. За үндсэндээ бол ингээд ном зохиосны дараагаар мандшир урхан бол бас яг тэрнийг нягтлж асуужлаа болж бас одоо эргэж хариу ингээ айлтсан ийм зүйлүүд бол би болсон гэж. За тэгээ ялангуяа бодмирийн зэргийн дээр хоошоо амьрлан ах үлэмж үзгүү гэдэг энэ хэсгийг бол богзонхынгийн өөрөө бас таалдаа болгоого цохоох уу хэрэг цохоо бол энэг одоо үзэх үзээд ойлгох юм эрхэм одоо шав байх болов уу гэсэн ийм санаа төрж ирсэн. Тэгтэн бол манзуушрингийн бол үлэмж үзлийг бол цохоох юм бол бусдад бол бас тустай юм аа.
гэж айлтсан гэж хэлдэг. Тэгээд тэрний дагуугаар бол одоо гүцээгээд гурван дөрөлөктний мөрийн зэргийн дараагаар амьрлан ах өвлөмж үүсэх гээд за эднэрийг үл ингээд бүгдийг гүцэцэх бас. Тэгэхээр бол тэр сүлийн амьрлан ах уу ялангуяа өвлөмж үүсгэхийн хэсгийг бол мандшир урхны одоо зарилгын дагуу бол гүцээ зохиосон. За ингэж л одоо их бодмрын зэрэг гэдэг номыг үл зохиосон баг. Тэгэхээр энэ бол одоо алдартай бүтээл. Тэгээд лам нэгийг шүт тэр нь бол богд зонхо гэж хэлдэг тийм ээ. Ном нэгийг үз тэр бол одоо бодмрын зэрэг ээ. Тэгэхээр энэ бодмрын зэрэг бол одоо маш чухал юм ном. За ингээд энэ бодмрын зэргийг одоо цохоогоод тэгээд энэ бас цаашаага одоо олон лам нарт бол ном номлж. За тэгээд энэ дээр бол энэ бодмрын зэргийн бас тэр нэг цохоосон утга санаа нь бол өөрө утга санаа барилдлаг тэр өмнө нь одоо шинж тэмдэг илэрсэн эднэр нь бол тийм онцгой гэж хэлдэг. Тэгээ энэ 230 дугаар хуудсан дээр байна. Ялангуяа бол одоо бурхан багшаас ахуулаад тэгээд үндсэн яг тэр дамжлагыг ингээд дамжуулсан бүх лам нар бол морилж ирж атсалсаа. За ялангуяа бол жовожигийн бол одоо сар болтол яг ингээд бодтойгоор үзэгдсэн. Тэгээ үзэгдэж одоо надад ажилсаас. За түүний зэрэгцээг нагаржуна асаанга тийм ээ. Тэргүүтээ олон энэ богд лам нар бол дахин дахин ажилсан учраас бол энэ бол гайхамшигтай мөрийн зэрэг юм аа. Тэгэхээр энэний хин үзэн үү? Яг үзсэн хүнийг бол тэр бодмрийн зэргийг тийм ээ ядан болгож ингээ үзэж судалж байгаа яг гарын авлага болгож байгаа шамнырыг бол тэдгээр бурхтууд бол ажиллах нь бол одоо баттай, махттай юм аа гэж. За ингэж үл альц. Тийм учраас бол бадмирын зэргийг одоо бясалхан бүтээж байгаа хүний бол хүмүүсийг бол мах гал бурхан тийм ээ 6 матард мах гал за дамдын жожо намсраа гурав бол яг энэ сахиуснууд бол хагцлаггүй даган сахихыг бүтээх тийм ээ сахад үлсийг бүтээх юм яа мандшир бурхан бол зарилгасан гэж. Тэгээд зарим одоо юуны бадмирын зэргийн сүйл дээр бол байж байгаа баг. Яг энэ гурван бурханы хөрөг тийм ээ гом чааж лам гурвих биш намсраа гурвь хөрөг байж байгаа. Тэгэхээр энэ гурв бол одоо гурвлаа энэ гурван төрөлхтний мөрийн зэргэмжийг титгэж сахих мандшины зарилгаар бол одоо сахижээд гэж. Тэгээ баг төрөлхтний мөрийн зэрэг бол голч одоо үлийн үр гарч байгаа учраас энэ дээр бол эрэлэг нөмөн хаа процессаада сахин хамгаалж байна. За дунд төрөлхтний мөрийн зэрэгт бол одоо намсраа бурхан эд таваараар титгэж бас ном эрдэн үзэхэд одоо ингээд тэтгэж сахичээдэг. За их төрөлхтний мөрийн зэрэгт бол одоо гомд махтал тийм ээ. Их төрөлхтний мөрийн зэргийн хамгийн гол юм бол юу гэхээр бод сэтгэл баг. Тэгэхээр бод сэтгэл одоо энэрийн нэг үүсэх сэтгэлийн эзэн нь бол жанраас урхан шүү дээ. Тэгэхээр жанраасгийн яг догшин дүр ялангуяа одоо амтныг тэр батсан саада сахин хамгаалах тэр догшин дүр нь бол гомд бурхан. Тийм учраас бол гом бурхан ингээд одоо сахин хамгаална. За тэгээ энийг бол манзуушр бурхан одоо айлдсан учраас бол яг нэг даган тэтгэ гэж мандшир бурхан бүр зарлиг болж одоо тэднийг даатгасан гэж. За ийм зүйлийг гаргаж байна. Тэгээд за энэ завсар бол одоо бас нэлийн олон зүйлүүд бий. Энийг та бүхэн бас сайхан дэлгэрэнгүй цаг завт гаргаад уншин байхаа. За хойно мөн энэ дээр одоо 49 сүүдэр дээр агрим чим гэдэг ном их зөвсөн. Тэгэхээр богд зунхын одоо хоёр алдартай бүтээл бол ламрим чим хоёр зэргэмж гэж хэлдэг. Ламрим чим, агрим чим гэдэг. За ламрим чимбу гэдэг их бодмирын зэрэг нь болохоор ам бол одоо яг анхын шатнаас нь ингээд үзэл судлаад ялангуяа судрын гэсийг бол төгс үзэх юм нэ. За нөгөө агрим чим гэдэг нь болохоор тарны мөрийн зэрэг юм чи. Тэгээ энэнийг бол 49 сүвдэртэй дээр. За 1405 онд дахиад жил хөгчин дахиад жил Жамбалан хийдэд саацсан гэж. За тэр цагт хэлмэрч жавчиг болсон лам хийгээд Жангаэрэн бүүчи эн уг язгуур төрсөн Содном замбуу лам дэргүүтэн олон дээдсээр дүртхэн залбирснаар дөрвөн үндсийн мөрийн биеийг огоо төгс номлсон их шаштар очир дэрийн мөрийн зэрэг гэж. За нууц бүхний онсийг тийм ялгагч хэмээ гайхамшиг сайн өмнөлөг цохоо гэж. За энэ бол одоо очир дэрийн мөрийн зэрэг гэдэг маань агрим жимбэ гэлж.
За энэ нь бол нууц тарины мөрийн зэрэг агримч юм буюу тарины мөрийн зэрэгмжийг мянгалтарсан. За ингээд одоо тарины мөрийн зэрэгмжийг бол зохиож байгаа. Тэгээ бог зунхангийн бол айлтсан байдаг. Одоо нөгөө нирвандрыг үзүүлэхээс мөн шавнарна. Та одоо бидэнд ингээд удаан саатаад ном эрдэм сургаал нум сайхан айлдаад айлдаач ээ. Шавнартан одоо ингээд зарилгаа айлдаач ээ гэхэд бол за та нар надтай уулзъя гэхэд хэрэг надтай уулзахыг хүсэж байвал миний хоёр зэрэгмжийг үз, мөрийн зэрэгмжийг. Тэр нь бол их бодмрын зэрэг, за энэ тарины мөрийн зэрэг хоёрыг хэлж байгаа. Энэ хоёрыг л үз. Надтай уулзлаа гэд энэс илүү зүйлийг л дуулцах юм байхгүй. Сонсох зүйл байхгүй. Би бол одоо уулзлаа гэхэд энэ хоёр дээр гарч байгаа номыг л, номыг л номлно гэж. За тэгж айлтсан гэж хэлдэг. Тэгээд энэ тийм учраас бол тийм ээ бог за ингээд энэ одоо хоёр мөрийн зэрэгмжийг бол сайтар үзээрэй. Тэгээд нэг намар баха хавар юм байна. Хавар нэг тэр нөгөө Club House-т нэг энэ бог зунхын намтрын талаар бас нэг танилцуулга хийсэн юм а. Тэгээд тэн дээр хүмүүс бас асуулт асуугаад яг бог зунх уу яаж амьдэрсэн хүн бэ гэж нэг одоо хүн асууж ирсэн. Тэгээ би тэн дээр бол одоо тухайн үед юу гэж хариулсан байгаа. Бас л нэг юм хэлээд ингээ хариулсан санагдчих. Тэгээд тэрнийг бол багш маань одоо яг сонссон байсан. Тэгээд багш сүүлд нь надад тэгж хэлсэн. Тэгээд тэн дээр яг ончтой хариулт бол өгч чадаагүй шүү гэд. Тэгээд багш тэгж альтчихсэн. Богд зунх уу яг яаж амьдэрсэн бай хүн бэ гэвэл ер нь яг бодмирын зэрэг шигэл одоо замыг туулж яг бодмирын зэрэг шигэл амьдэрсэн. Бог зунхыг мэдээгүүл бодмирын зэргийг л үзэх хэрэгтэй. Тэгэл одоо ойлгоно гэж. Тэгж бас айлтжээсэн. За ингээд одоо бог зунхыг шүтэж байгаа хүмүүс бол энэ 142 дуус хуудсанд байна. Ер нь бол ямандагыг ядан болгож шүт. Гэх юм бол ялангуяа одоо шумнуусын төвдгөр хорлол тэр гүтэн болулж чаддаг на гэж. За бог зунхууч гэсэн өөрөө айлтсан юм байл. Одоо намайг ингээд даах гэж шүтэж миний энэ сургаал намайг даах гэж байгаа хүн бол ямандагыг шүтээрэй. Тэгээ мөн араба зана манзуу шир хоёрыг шүтээрэй гэж. За тэгэх юм бол одоо Багцсан сад баг байна. За ухаан сар бол тэгээд ном эрдэм үзэхэд бол одоо онцгой байна гэж. Тэгэж айлтсан байдаг. За тэгээ янз бүрийн одоо ялангуяа тарны мөрийн зэрэг ингээд энд ламнарт номлж исэн чинь гэж. Бас нэлээд Багцсан сэтгэл гарсан. Тэгээ тэр үед нь бол богд зонхо шавнар сэлтээр бол одоо цан бяцлал суугаад хариулга үлдэж ингэж төвгөө өрөөл цэтгэрийг амарлуулж яасан гэд тэгээд энэ дээр тэр цагт бол ялждаг ус ногцсон очроо айлгагч ганц баатар ямандагийн бүтээл эн арга шамнуус бүгдээр тийм ялгуу гэсэн химээх ба ямандагийн дөрвөн зүйл гал мандлын дэлгэрэнгүй зан үүлийн шидийн далаа химээх номыг бол цогсоо гэж дүдлаа нэмжил гэж ном байдаг тийм ээ лам нарыг одоо бяцлал хийдэг дээ. Тэгээ энэ номыг л зохиож тэгээд энэнийхэн бас банлунгийн хайрлаад өөрөө одоо хот мандлын бүтээгээд тэгээд шавнартаа энэнийхэн дэлгэрэнгүй банлунгийн үл ингэж өгсөн байдаг. За ингэж бол одоо бодмирын зэрэг тарны мөрийн зэрэг хоёрыг үл зохиосоо тухайн энэ дээр гарч. За мөн түүнээс хойш 51 сүүдэртэд тэгээд энд бол одоо 50 сүүдэртэй улаан нохой жилийн намар хүртэл бол чамбалан хийдэд саатсан гэж. За тэгээд энэ хийдэд саатснаас хойш яг энэ үеэс ахгуулаад бол богдын одоо тэр амглан хоосон ялгалгуудын янд их шаагуулах онлын эрдэн бол биш маш баттай авсан гэж байгаа юм. Бодцтгэл за мөн хоосон чанарын үзэл хоёрыг тэр хоёрыг ялгалгүй ингээд агуулж байгаа. Тэр бислэл бол бүр баттай болсон. Тэгээд төгдөмд одоо ингээд оршиж удаан сааттдаг бол эн дээр үл эрдэм чадал нь мөр онцгой болсон. За ингэж бол одоо альцсан байна. За тэгээ үүний хойно 51 сүүдэртэй тэр сэрэ хад чөндөнг хийдэд саатсан. Тэгээ тэнд саатаад бол тэр сондон одоо 5 зэрэг. За эхийн үндсийн нэг гэдэн төгсгөлийн зэрэг гэдэг ийм олон номыг бол одоо шавнартай хайлтаад мөн яр хайлан хийгээд тэгээ энэ үед бол тэгээ энэ үеэс энэ үед бол 6 мотарт махгал бол яг ингээд бодтой үцгцсэн гэж. Тэгээ өмнөөс хойш бол одоо махгал урах яг хагас л үгөө тагсан гэдэг.
Тэгээ ирэн богд зонхгүй чинь ингээ олон бурхтууд яг таалд нь одоо болгож яддаг гэсэн. Манчир урхан ч гэсэн одоо дамгин чөөжөө одоо яг ингээ даатгсан гэж байгаа шүү дээ. Манчир урхаа өөрөө. За яг энэ богд зонхгүй ном сургаалыг дэлгэрүүлэхэд барц шавнар болон одоо шашин амтны яг сахин хамгаалахыг нь зарилгын гүйцэлдүүлэх нь бол дамдын жоож шүү гэдэг яг ингээд тэр нөгөө манчрийн жамин жоогор буюу одоо манчрийн номын аймгийн хавхад бол банчирдаг гэж яг зарилэг болгож альцсан. За эндээс мөн гомб тэгээ намсраа за дамдын жоож тэр үүтэн бол одоо яг дагаж яасан. За хойтолт бас олон зүйлүүд гарна. Тэн дээр тодорхой болох ба. За яг энэ үед бол хайдэрэн бүч ирж богдзонхын гэгэнд мөргөөд тэгээд энэ дээр бол одоо өөрийнх нь бас хамгийн тотны шив жалцуулжи хайдвжи гэдээ хоёр шивтэйгээ ингээ гуруулаа дөрвөргөн байдаг тийм ээ. За тэрний нэг нь бол хайдв гэх. За ингээ хайдвэрэн бүч ивэл яг энэ үед бол ирж учрын залгсан байдаг. Тэгээд энэ үед бол хайдвгийн хайдвэрэн бүч ивэл 23 сүдэртэй байсан гэж. За ингээ богдзонхууд бол одоо олон төрлөөсөө их багшийн барилтлагатай байсан учраас бол зөвхөн үдсэн төдийгөр л одоо бурхан мөн гэсэн ийм сүжиг бишрэл баг бурхны дүрээр харсан. Тэгээд хайдв богд зомхын гэгэнд угаасаа сонсоод яг зорж очсон баг. Ингээд очиж одоо шаварч байгаа тухай. Тэгээд энэ дээр бол богд зомхын гэгэ хайдвжигээс асуусан байгаа. За нааша ирэх замд юу зүудлөө ямар зүудлөө гэж асуусан. Тэгтэн нь бол хайдвэрэн бүж ингэж альдчих. Энд 243 дугаар утсан. За усны ором хэмээх газар хонсон шүнийн зүүдэн гэж. Тэр газар онход ингээд хав харанхуу одоо шүн хаашаа явахаа мэдэхгүй ингээд төрсэн байж төрчихсэн байж атал одоо дорн зүгтгэж байгаа. 1000 кгээстээ одоо ийм илт кгээс илт илтэн хүрдэгч байгаа. Тийм хэрэгдний одоо хүүсэн дээр нь бол улбар шар өнгөтэй. За дэвтэр илд ингээ барьсан юм маш үцгэлнтэй манчир урхан саатсан. Тэгээд тэр хэгээсний одоо үзүүр бүгдээс нь ингээ нарны цацраг мэт юм мандал цацраад. Тэгээд цацарч байсан. За нэг гар одоо миний тэр бид ингэж тэр мандал ингээ цацраад тэгээд тэр гэрлийн цацраг бол надад дээр чингэсэн. За тэгснэр бол одоо зам твийг бол ингээ би гийгүүлж сайхан гэрэлгээгээ гийгүүлж ингэ зүтэлсэн гэж. Тэгээ энэ зүудээ алтгач. Тэгтэн бол одоо богд зонх бол маш сайн байна. Чиний зүуд бол шашин амтны тусын тулд их тусыг үлдэх юм байна. За намайг бол одоо манчир болгон үзэж байгаа юм терэ. Тэгээ үндсэндээ богд зонх бол шавьтай нар манчны нүрээр тэгэж үзээд үзэгдсэн баг. За тэрний ган бол одоо богд зонх шавьсан бараг түншиж тийм ээ чи юу зүү зүүдлээ хэрийм юм зүуд үлэх юм бол ингэж одоо хариулж байгаа нь за би бол өөрт чинь ингээд мандшрийн нүрээр очиж үзэгдсэн. Энэ зүйлийг бол одоо айлдсан болов гэмээр ийм утга санаа эндээс тодорчих. За ингээд би одоо мандшрийн нүрээр үз тийм ээ намайг мандшир болгож үзсэн боловч яг олон амтны тусын тулд одоо иглийн нүрээр ингээд би чамд харагдчихэйнэ. Тэгэж хэлсэн. Тэгээд энэ дээр одоо богд зонхуу яг айлдчих. Яг намайг дагаж байгаа шавнар уу тийм ээ. Миний хойноос дагаж шавнар бол очир юмдаг араба манаа зоо ширээ хоёрыг сайн шүтээрэ. Энэнд бол шүтэн барилга их биш үү гэж. Шүтэн барилга. За ингээд хайдвэрэн бүч босож моргоод ямандаг ба өвлөхийн арслан ман зоо ширээг шүтдэг. Босож моргоод за би улаа ямандаг өвлөхийн арслан ман зоо ширээг шүтдэг юм аа гэж ингэж ялтгсан. За ингээд л одоо багш юм барилтлах тогтчихсан. За энээс хойш бол одоо хагцал өгөө тэгэл богд зонхыг л дагсан. Гандан хийдийн 3 дахь ширээний лам болсон. Богд зонхын дараа жалцуу дарма харин чин тэгээ түүний дараа бол хайдвэрэн бүч саатсан байдаг. За энэ зүйлүүд энэ дээр гарч байгаа. За тэгээд энэ хойшоога бас нэлээн одоо айлд ур сургаалууд гарна. За мөн энэ дээр нэг сонирхолтой юм гэвэл 50 одоо 2 нас үдэртэй шарх булган жилийн хавар зун ч гэсэн. За энэ дээр тийм. Гаттын Даймин хаан
нь одоо элч төлөөлөгч бол ирсэн байдаг. Ер нь үлдэг хятадын дайман хаан гэж богд зонхыг олонтаа юм заллага алтгасан юм байна. Тэгээд нөгөө ээжтэй шангаа бяцлал бүтээл одоо яваад ямар ч завгүй байсан, бараг уулзах чадахгүй байсан дэр элчүүд нь. Тэгээд энэ дээр бол одоо бүр хүлээж, тэгээд яг тэр цамд сууж ясан газар нь очоод тэгээд богд зонх болохоор өөрөө ер нь нэг жоохон тааллуу байсан гэж байна. Уулзах тийм тааллуу байсан. Тэгээд одоо холоос олон удаа ирж байгаа элчийг бодоод ингээд хүлээж авч уулзсан. Тэгээд тэр элч нар нь бол одоо маш их тийм сүжиг бишрэлтэй байсан учраас үнэн сэтгэлээр мөрөж баг ингээд нулимс гарган одоо залбирч. За ингэж гуйж айлтгаж байгаа. Тэгээд богд зонхын гээгэнд бол бараалгасан. Ингээд Катодын оронд за их хаан Даймин Юнлэ гэж байгаа юм аа. Яа Даймин Юнлэ гэдэг ийм хаан бол заллага айлтгасан дэр бичигэд нэ өргөд. Тэгээд айлтгасан байдаг. Тэгтэн нь бол одоо би энд бислал бүтээл ном одоо их байгаа учраас би энэ удаад одоо явж чадахгүй нэ гэдэг. Ингээд татгалцсан байдаг. Тэгээд энд бол одоо явж амжаагүй. Тэгээд тэр Даймин хаанд бол өөрөө цахаа бичиг илгээгээд тэгээд элч нарын үг нь бол буцаасан. Тэгээд богд зонх бол өөрөө тийм одоо таалтай байсан мэлээ. Хятадын оронд очихоор бол одоо жаахан тус баг байна. Харин төвдөд саадах юм бол шашин өнөө дэлгэрийн оршиж төвд Монгол Гятад тэргүүдэн бүхэнд бол тус болно гэж. Гятадд очих юм бол тус баг байна. Харин төвдөд ингээд саадчих юм бол би төвдөд хонч тусыг үлдэнэ. Монгол Гятад энэ олон газар бол тусыг үлдэх юм учир байна гэж ингээд альцсан байдаг. Тэгээд энэ өргөх бичиг эднэрийн энэ дээр би. За энэнийг тэгээд та бүхэн сайхан уншиж танилцсан үүсэ. За ингээд 5 дугаар бүлгийг маань одоо ийм л их урт олон зүйлийн тухай энэ дээр гарч яана. За ингээд сүүлийнх нь ирүүлэн хэсгийг уншиж. За хитрхээ дэд богдчны шонлын эрдмүүдийг хэлбэрл үгээчэн сүүжгэр сайтар мэдэж бишрээд хизээ төрөл дутам дагцал үгэ. Даган өршөө өгдөж хэр мэд гүссэн сайн эрдмүүд бүхнийг төгсөөр олохултгүй айгч. За хамгийн гайлдаг чих богд зунхын гэгэний намтрыг мэдхэд хэлбэр болгон үүс. Сайн намлал бүхний гарахын орон химээхэс аглагт бислгал бүтээлийг эрхэмлэн үлдэж маш хэтрхи хондын эрдэм олсон тэргүүдний үеиг үүсэн 5 дугаар бүлэг болоо. За тэгээд энэ дээр сайхан 5 дугаар бүлэг юм. Утгах санааг нь 5 дугаар бүлэг дээр маш их юм баг. Энд одоо маш их зүйл. Тэгээд энэ бүр сайхан таавах нэг аажимда. Ингээд уншин бизээ. Энэ дээр бол одоо нэлээд жайхан тоомлж ярьлаа. За ингээд өнөөдөртөө түрүү өндөрлөе. Дагиж энэ савгийг аваад ээ дандан даваагүй лаван дандан жобдарж жобцан давсан давгаа дамбэн ям бүрэн дүү салжиж шүү.